teams who have battled through 6 games have come from 4, 3, 2, 2. This is the greatest performance maybe ever. Гээд цаг явж ихлээ хар багта тогтож өссөн сагсан бөмбөг билээ бөмбөг мөр хийштэй хожигдох хохиштэй боон хүүтэн чамд ганцлах хийштэй али багийн надтай гурван гадаа тулгарна ганц дараад гараад ирэн түүний шага булгарна ингээд би суугарна залхуу хөрвөл цацна дар тогтоод байгаа шүү даруухан бай бацаана мөтлөгч би бол багийн дургч шарап аль хутан дамжуулаараа холбогч шана үгч нүдийг хариугч байгаа шалаа ач чиний 21 номерын мака довтлооны тагтаг ширүүн халц тухт оромжлоо дээрс нь тоглол мана бух ажил оромжлоо мэдээж надаас арай дух гэхдээ аль юм амнууд одоо бол түүний хажууд бух zoom like zoom баруун zoom like zoom баруун zoom like zoom баруун zoom like zoom баруун NBA Talk-ын 7 дахь дугаар Start Losing студиэс та бүхэнд хүрч байна. Энэ удаад бидний хүлээ. Эрдэнэ хэсглийн идэр ууганаар ялалтнаар студиэс NBA Talk-ыг хөтлж байна. За нэг хөтлөгч маань мөн эзгүй байгаа тэр хүн дараагийн дугаараас бидэнтэй нэг хэн билээ эзгүй. Сүүлдээ мартчихлаа шүү дээ. Нэг ямар ч нэг толгой тоглох хэрэгтэй. Тий. Гэхдээ бид одоо баажиггүйгээр ямар ч бас ярилцах зүйл их байгаа. Өнгөрсөн 7 хоногт NBA-гийн бас маргаантай сэдвүүд үргэлжиллээ. Ердөө 7 хоногийн өмнө гарааны тоглогчдыг зарлаад, тодруулаад тэгээд сэлгээнд гараанд гарах ёстой байсан хүмүүсийг марцсан гэдэг маргаанд дэгжсэн бол энэ удаад сэлгэн дээр бас нэлээд их маргаанд дэгдэх шүү болоо. За бүгдээрээ нуршаад явхад дорнод бүсийн сэлгээний тоглогчдоор хин сонгогдов 30 дасгалжуулагчид хинийг бүх одны тоглолтод оролцох ёстой гэж үзвэ гэдгийг танилцсан. За Boston Celtics-ийн холбон тоглогч Азия Томас 2 дахь жилдээ дараалаад бүх одны тоглолтод сонгогдож байгаа бүр гараанд гарах ёстой гэж яригдж байсан. 4-р үед авж байгаа оноогоор лигийг тэргүүлж байгаа тоглогч яхаарахгүй бүх одны тоглолтод сонгогдож байна. Тэгвэл Washington Wizards багийн John Wall, Washington Wizards NBA-гийн хамгийн шилдэг хамгаалагчдын хосолтой гэж мэдэгдэж байгаа John Wall удирдлын эхний сар бол маш таархан байсан. Түүнээс хойш үнэхээр гайхамшигтай тоглолтыг үзүүлж байгаа. Статистик үзүүлэлтээр тэр яхаарахгүй шилдэгүүдийн нэг нь. Тэгвэл Cleveland-д ирснээс хойш хамгийн сайн тоглолтоо үзүүлж байгаа Kevin Love бүх одын тоглолтод 100 ёсоор нэрлэгдэж байна. Нэр марах юм алгүй алга. Double 20 хийж байгаа шүү дээ. 20 он 10 самбарт уншиж байгаа зургаас бас. Торонтогийн багийн ахлагч Kyle Lowry орлого яах вэ? Үзэгчд дургүй юм дөө. 2 жилдээ гараанд гарсан дургүй юм уу ямар ч байсан. Торонто Raptors-ийн бол хамгийн гол тоглогч шүү дээ. За тэгээд мөн Indiana Pacers-ийн Paul George. За Paul George энэ үйлрэл бол өмнөх жилүүдээ гүйцэтгэх хэмжээнд сайн биш байгаа боловч ямар ч байсан дасгалжуулагч энэ хүн бүх одод хэмжээний тоглогч мөн гэсэн саналыг өгсөн учраас энэ хүн сэлгэн сонгогдож байгаа бол Kemba Walker Charlotte Hornets-ыг төлөөлж анх удаага бүх одын тоглолтод сонгогдож байна. За ер нь Kemba бол сүүлийн жилүүдэд тогтмол бүх одын төвшөнд яригдж байсан бол энэ хүн энэ жил албан ёсоор дасгалжуулагчид хүлээн зөвшөөрөгдсөн нь. За тэгээд төгсгөлд нь Atlanta Hawks-ийн лидер Paul Millsap сонгогдож байгаа. Бид гурав Paul Millsap юусэн мартцсан байлээ шүү дээ. Бид гуравч биш. Ер нь тэр чигээрээ мартцсан байна. Энэ угаасаа Paul Millsap болсон хамгийн том хэрүүлээ айлам юм да. Тий. Удахгүй орог тэгээд энэ хэрүүлээ хийцгээе гэдэг шиг юм болох юм шүү. За энэ талаар дээр ямар асуудал байна да бид гурав дээр. Хоёр асуудал байна уу? Kemba дээр бол угаасаа эргэлзэжсэн яг орж болох хуц хэмжээний тоглогч. Хамгийн гол нь яг сүүлд ярьсан Paul Millsap-ыг орох хэмжээний тоглогч мөн үү биш. Paul Millsap-ийн оронд чинь хэн байх боломжтой байсан идрэж байна. Би бол Joel Embiid. Сонголтоогоос өгсөн шүү дээ. Сонголтоо тэгж өгч байсан. Тэгээд яг хуу Millsap-ыг орох ирэхгүй гэж байгаа юм биш үү? Зүгээр л зүгээр
Эмбид ялангуяа юу гэдгийг нөгөө талбай дээр өнгөрүүлж байгаа минут бид өнгөрсөн дугаар хадгалтай ярьсан шүү дээ. Тэгээд Эмбид зүгээр өөрөө яг нөгөө сонгогдохын дараа их гоё бичсэн байлээ. Хамгийн олон санал авсан дахиад л одоо сонгогдсонгүй тэгээд нэгсэнд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийг л ярьлаа л да холбоод ярьсан. Тэр нэлээд хүмүүс бол таалагдсан нөгөө нэг тийм алиа ошин зангаа бол алдахгүй явсан. Тэгээд гэхдээ яг Эмбидийг сонгоогүй шалтгааныг би юу гэдгийг юу тоолж байгаа. За яг хэдийгээр Sixers маш сайн амжилтыг эргүүлж байгаа ч гэсэн яг бид өдрлийг бүхэлдэн авч үзсэн шүү дээ. Тэр утгаараа бид Sixers Eastern Conference-ийн сайн багуудын нэгт бол орж ямар ч амжаагүй явж байгаа шүү дээ. Тэгээд дээрэс нь мань хүнд ирээдүй байгаа гэж харсан баг. Тийм. Ирээдүй байгаа цаг хугацаа байгаа учраас энэ жилд болоогүй тий. Rookie жилд орсон хүнд ховор шүү дээ. Тийм болоогүй. Тийм учраас дараа нь тий одоо орох гэсэн. Тэгвэл баясаа түүний Paul Millsap, Andre Drummond хоёрын хэн илүү гэж бодож байна? Яг одоогийн байдлаар бол надад бол Drummond л илүү. Яг тэгвэл Drummond-ийн 14 он 13 самбар дундчилж байна. Тэгээд Paul Millsap-ыг ярих юм бол яг энэ жилдээ бүх одын тоглолт Drummond-ийн дараа байх хэрэгтэй гэж миний хувьд үзэж байгаа нь өмнөх жилүүдэд харьцуулах юм бол Paul Millsap-ийн тоглолт энэ жил огт байхгүй шүү дээ. Статистикийн хувьд өмнөх үлрэлүүд маш өнгөрсөн үлрэлүүд бараг 20 харуулыг явуулсан. Энэ үлрэлд арайч бол дабл дундчилж байна. 10 самбар 12-13 оноотой. Тэгээд дээрэс нь багийн тоглогч тийм сайн биш байгаа. Багийн уур амьсгалч тийм таатай байгаа. Тэгээд Paul Millsap-сан тоглолтод үзүүлж байгаа нөлөө тийм бол өндөр биш. Яг сая би бол Embiid, Drummond хоёр Paul Millsap-ийн өмнө орох ёстой гэж зүуд аль-алийг орох ёстой л гэж бодож байна. Тэгээд энэ хоёртой харьцуулах юм бол яхаагүй тоглолтод үзүүлж байгаа нөлөө нь бол бага шүү дээ. Тэгтээ ингэсэн юм шүү. Тасгалжуулагч нар одоо Paul Millsap багаад чирж байгаа гол тоглогчдын нэг учраас гээд нэгсэндээ лидершип чанараар нь магадгүй өгсөн юм шүү. Яг Drummond, Joel Embiid хоёрын хувьд бол за Embiid-ийн хувьд маргаан байхгүй номер 1. Тэгтээ Drummond бол багтаа яг номер 1 бас байж чадахгүй тал байгаа шүү. Тэр утгаар нь харсан юм. За тийм тал телевизэн болох юм да. Ер нь бол тасжуулагч яг энэ саналаа өгөхдөө тэр чинь өөрсөнд нэг тийм нөгөө нэг өдөр болгонд өгж байгаа учраас нэг тийм юу байгаа шүү дээ. Нэг тийм үгдий одоо тоглолтын энийг харагдсан тийм хив маяг байна шүү. Энэ тоглогч хамгийн ихээр юу харах стандингс харж байгаа шүү. Бид нар бол тэгж байгаа. шууд нөгөө нэг оноо нийлбэрийг харахгүй шүү дээ. Эхлээ стандингс хараад за Сан Антониогоос идэв хүн орох хэрэгтэй. За Cleveland-аас идэв хүн орох хэрэгтэй. Golden State-ээс бид нар удахгүй өрөндийг ярих бас ярилцах болох л та. Тэгээ зүгээр энэ бол нэг хүн байхгүйгоо санагдсан. Тэгээд Антонигийн хувьд Carmelo-ийг үүрчлээ. Ялтын хувьд бас Carmelo багтаацсан байсан шүү. Тийм. Хиний оронд оруулах юм бэ? Антонийг Millsap. Зүгээр хамгийн нэг зүгээр энэ дээр юу харсан бэхээр Бүгдийн санал асуулга авч явах үед нэг сэтгүүлч асуусан байхгүй. Антони хэрвээ чи бүгдийн тоглолтод сонгогдохгүй бол энийг юу гэж харж үзэх вэ гэдгсэн чинь би сонгогдох юм бол нэг нэр хүндийн хэрэг гэж харж үзэн сонгогдохгүй бол би нэг зүгээр 7 хоног амрах завшаан гэж харна гэж хэлж. Тэгэхээр энэ дээрээс юу гэхээр ерөнхийдөө Антонигийн нэр хүнд дасгалжуулагчдын хувьд ямар байгаа нь эндээс тодорхой харагдсан. Бүр жил өрөх тусам уунжийн дээр харамсалтай нь Carmelo Антонигийн бүх одод тоглож байх үе нэг бүр дуусж байгаа юм болов гэж харж байна. Тэгээд өрсөлдөгчтэй нэгсэнд үлдэж байгаа үнэлгээ шүү дээ. Энэ бол тасгалж. Тэр одоо үнэлгээ хайцсан нэг өрсөлдөгч үнэлгээ болцсон ба шүү дээ. Эвгүй уучраа гэж харахаа болцсон биш. Нэгсэнд юу гэдэг тэр нэг багийг болохоор нэгсэнд хиний баг гэж харах Энтригийн баг биш. Порзингс нь илүү аюултай гэж хардаг ч юм уу те. Одоо сүүлд бол Роуз үрхээр гахлаад тоглож байгаа. Роуз өнөөдөр бол шинэ Ли ялаач. Скофт Ли баг ож тогтолчлоо шүү дээ. Тийм учраас зөвхөн 30 багийн бусад 29 багийн дасгалжуулагч нар биш. Madison Square Garden цуглаж байгаа фэнүүд хүртэл өнөөдөр trade mail буюу mail-аг соль гэдэг шаардлагыг тавьсан баг. Боддоо ордондоо өөрийнхөө ордондоо тоглох гээд ирэхэд өөрийн солио гэдэг шаардлагыг фэнүүдэнд тавьж гин гэдэг сүүлээр тэр хүн ямар ситуацтай тоглох вэ? Тэр өнгөрсөн 7 хоногийн бас гол сэдвүүд бол яг харгав Carmelo Anthony-тэй холбогдлоо. Юунаас эхлэв? Ер нь бол Phil Jackson нэг шийдвэр гаргасан л байна. Хамгийн ихний зүйл бол мэдээж удирдлагын багаар сууж байгаа ярилцах хэрэгтэй. Тэгээд энэ багийн чиглэл ямар байх хэрэгтэй гэдэг дээр шийдээд нэгсэнд Антонитой ирээдүй бол алга гэдэг дээр шийдвэр гаргаад улмаар одоо юу гэдгийг Антониг одоо явуулах талаар. Тэгээд Антони нөгөө нэг өөрийнхөө зөвшөөрлийг өгсөн шүү дээ. Би бол үнэхээр намаагийн баг хүсэхгүй байвал би өөрийнхөө тэр нөгөө солилцож болохгүй гэсэн заалтыг авч яана гэдэг. Тэрнээс л улбааллаа л та. Тэгээд ерөөсөө багууд толгуудад хэллээ. Уг нь энэ хоёр ч уулзалтад ярилцахдаа бол Мело би Нью-Йоркоос явахгүй гэж хэлсэн. Хизээч явахгүй гэж л хэлчихсэн. Энэ угаасаа дэлхийн хамгийн том энэ мөнгө их олж байгаа газар шүү дээ. Өнгөрсөн зүйл яригцсан асуудал шүү дээ. Хинч явахыг хүсэхгүй нь ойлгомжтой. Тэгээд одоо бол хүссэн үсээгүүл тэр түрүүн чиний хэлж байгаа шиг фэнүүд нүрт үзэх явуулчих. Тэгэхээр одоо явахаас өөр яах вэ? Гэхдээ Никсийн тавьж байгаа санал нь арай жоохон даварцсан тий. Cleveland Cavaliers-тэй Kevin Love солилгэн. Clippers-тэй Blake Griffin солив. Boston Celtics-тэй бас
санал тавьсан. Джейк Краудер эдгээр орсон л байгаа. Краудер эдгээр л орсон л Тийм. байгаа. Ямар ч байсан хамгийн түрүүнд Кевин Лавыг солиё гэдэг саналыг 50-гуудаа татгалзсан хариу авсан. Биг тачлын яадаг шиг. Дараагаар нь Clippers, Boston Celtics багуудад зэрэг санал тавьсан. Тэгээд Boston-д яг хин хинээр гэдэг санал тавьсан одоогоор тодорхой биш, нийт дийл гараагүй байгаа. За Clippers бол ойлгомжтой болцсон. Jamal Crawford, JJ Redick эсвэл Austin Rivers. Би энэ солилцооны саналыг хараад яг юу гэж бодсон бэ гэхээр эдрийн дөрөв хэлсэнчлэн Мелог явуулж ивэл юу ч авсан яах вэ? Тий. Тиймэрхүү маягтай юм болсон. Гэтэ энэ чинь 2 төлөвч 3 төлөвч байсан. 3 л ингэ баха. Үгүй мó. Би харин гурван гэж Би бол үзсэн. 3 л аль нэг юм. юм. Redick эсвэл Аль нэгээр бол болж байна. Тэгвэл яах вэ? Тэгвэл болж байна. Тэгвэл Clippers алдах юм байхгүй шүү дээ. Clippers гэх юм бол мэдээж хүүгээ авч үлдээ. хүүгэл авч ялтаа. Аавын хөл үлдэн шүү дээ ирэх дарахтаагаар. Гэхдээ энэ дээр яг зөв нэг асуудал гарч байгаа нь болохоор Clippers-ийн цалингийн зэсний асуудал гарч ирнэ шүү. Тэгээд тэгэхээр Антонигийн хувьд орж ирлээ гэхэд Антони дахиад нэг 10 сая өгөхтэй бол. Яг л Антони өөр багт очсон тохиолдолд 10 сая Америк долларыг бонусаар авна гэсэн тийм залттай аль баг юм. Одоо тэгэл юуроос Clippers-ээс гэсэн үг. Тэгэхээр Clippers одоо юу гэдэг тэр 10 саяын төлөө дээрээс нэг Антонийг өдөөд олж ирлээ инглээхэд дахиад нэг баг заавал энэ солилцоонд оролцох шаардлагатай болж эхэлж байгаа гэсэн. Яг л нөгөө цалингийн нөгөөг тэнцвэрч байгаа. Юу болчиход байна л да. Нөгөө цалингийн зэн хэтэрч байгаа бол Clippers хэтэрч байгаа болохоор. Тэгээ одоо ямар ч сан хамгийн сүүлд авсан өнөөдрийн мэдээлэлээр болохоор ямар ч сан 3 дахь баг хайж байна. Тэгээ 3 дахь баг ороод ирэх юм бол энэ солилцоо хийх магадлал хамгийн өндөр болчихж. Ялангуяа бүхөдийн тоглолтоос өмнө ирэх гээд байна л да. Яг тэгэхээр багууд амарч явах үеэр чинь нөгөө тухайн одоо солилцоо хийгдсэн аль баг ч Clippers чинь юуч тэр дахиж нэг багаараа хурлаа хийгээд бэлтгэл хийгээд учиртай болж Албестор All-Star дуусны дараа бол Албестийн нөгөө юуны дайрлах хэлдэг чинь плей-оффын дайрлах хэлдэг учраас энэ дээр бол ер нь нэлээд яаралтай игдэх болов гэсэн тэгээд тийм магадлал маш өндөр болчихлоо. За магадлал маш өндөр болчихлоо. За бүгдээ Melo Clippers-д очичлоо гэж бодъё. Doc Rivers учрыг олж чадах болоо. Зүгээр яг одоогийн энэ байга бүрэлдэхүүн дээр учрыг нь олоогүй одоо хэдэн жил болчиход байна. Харин тийм. Тэгэхээр дахиад нэг томтлоготой үрхээр учрыг нь олдох уу гэдэг тэр асуу. Тэрс миний хувьд бол зүгээр яг Clippers өөрсдөө шинжилгээ хий гэж үзэж ивэл заавал тэр Blake Griffin дээр DeAndre Jordan дээр нэмээд Melo авчихсан Blake Griffin-ыг Carmelo Anthony-гаар солидох юм уу? Тэртэл нь илүү зөв юм болов уу гэж бодоод байна. Тэгэл хүсэн үсгөө DeAndre Jordan угаасаа Blake Griffin-ыг байхгүй үнэхээр сайн тоглож чадчихлаа шүү дээ. Тэгэхээр Carmelo Anthony олон улсын тавцсан 4 номерын байрал дээр тоглож чаддаг. Лигийн өмнөх хэдэн үлээлцэн бас бүтэн үлээл орог хүчний зөвцөгчдөр тогложсэн юм чинь. Тийм чинь бас Carmelo Anthony-г зөв Blake Griffin-ээр солиод тэр сэлгэнээс одоо жишээ нь тэр одоо яригадаад бас солилцоо хийчихээ гэхэд сэлгэний хүч нь бүр байхгүй болчих шүү дээ. Тийм болохоор тэр энэ тэнцвэрээ хадгалахын тулд зөв Blake Griffin-ээр солилцсон дээр илүү үр дүнтэй болов гэж байна. Тэгээд энэ зүгээр над зүгээр юм хоёр өөр үнцэг харагдаад байгаа юм л да. Нэгдүгээрт энэ жил дайралт хийх гээд байгаа юм уу? Хоёрдугаарт одоо юу гэдэг нэг хоёр үлрэлдээ дайралт хийх гээд байгаа юм уу гэдэг. Clippers. Энэ жил одоо ерөөсөө 1-2 Антоник хэрвээ одоо энэ солилцоогоор авлаа гэж бид нар одоо ярилцсан шүү дээ. Хэрвээ авсан гэж харилдаг. Тэгэх юм бол энэ жилийнхээ дайралт хийх гээд байна. Шууд хийх гээд шүү дээ. Яг тэр ирэх 100 юу болохын шал мэдэхгүй шүү дээ. Энэ бол тоглогчийг авч үлч чадах юм уу солилцох юм уу. Тэгэхээр ерөөсөө Антоник авлаа гэхээр над яаж харж байгаа вэ гэхээр сагсан бөмбөгийн хувьд талбай дээр байгаа нөгөө 5 тоглогчийг харах юм бол нөгөө эхний 3 үе ойрхон үзчих. Дөрөвдүгээр үеийнхаа сүүлийн 7-8 минутан дээр талбай дээр DeAndre Jordan, Griffin, Anthony за тэгээд нэг SG дээр нэг нөхөр байж таарна хин солигдохоос хамаарна шүү дээ. Тэгээд хин Chris Paul холболтой ээж Chris Paul. Carmelo Anthony Chris Paul шиг холбож байж үзээгүй шүү. Тэгээд бид нар бүр шал өөр юм харах гэдэг юм. Тийм учраас би бол хэрвээ Clippers энэ солилцоог үнэхээр Anthony-г аваад нөгөө их гурлаа задлахгүйгээр авчих юм бол энэ жилийнхээ дайрлалыг хүртэж чадна. За гэтээ Warriors-ыг оч хэмжээнийх үгүй бол тэс өөр явдал. Тэр дасгалжуулагчаас хамаарна. Тэр бол бүр тэс өөр дасгалжуулагчаас хамаарна. Зүгээр Warriors-ыг хожиж чадах хэмжээний бүрэлдэхүүн яг саний хийснээр бүрдчих юм бол би зүгээр нэг зүйл дээр санаа зовж. Би энэ солилцоо болчих юм бол эдгээр шиг би тоглолтын төгсгөл биш. Тоглолтын эхлэлийн нэрнэ харахыг хүслээ л дээ. Юу гэхээр Doc Rivers чинь ингээд нөгөө талбай дээр үндсэн тавтаа нэг 10 орчим минут явуулж байгаа л солиол нэг 5 нэг 2 үгтэй оноонд гаргадаг штэ. Тийм биш. Doc Rivers харин одоо чинь юу гэдгийг тоглолт эхлэх нэг 3 минут болоо Blake Griffin-ийг юм уу Carmelo-г суулгаад Chris Paul нөгөө хоёрын ингээд тоглолтыг даатгаж явж хагаад бусаад нөгөө Chris Paul DeAndre хоёр амархад Melo Griffin хоёр өөр хинтэйчүүд ингээд 2-2-оор нээлжлүүлээ хослоод явах юм бол энэ төдөө хүссэн үсэг аюултай баг болчих واخхой. Зүгээр яг авраг авах хэмжээнийгүй юу гэдгийг ярмааргүй. Ямар ч үсэн яг одоо энэ нөгөө супер багуудын бүрдэл гэдэг дээр
хангалттай өрсөлдөхөөс баг болчихж байгаа. Тэгэхээр Докер ерөөсөөс энэ солилцоо бүх зүйл шалтгаална. Тэгээд докны зүгээр докийг зүгээр нэг гэдэг өмөрч нэг зүйл юу гэхээр боосон ийм хүн өсөх байдлыг амжилттай хэрэгжүүлээд авраг авч чадсан хүн шүү гэдгийг бас бид нар мартаж байна. Би бол Carmelo Anthony-г хэрвээ Clippers авлаа гэхэд би бол ойрын 1-2 биш. Яг энэ жилийн дайрал гэж. Яг энэ жилийн л дээ. Энэ Utah Jazz шууд Carmelo Anthony-г салиндээ түрүүнд 10 саяын бонус гэж ярьлаа. Эр хүлээлт 26.2 саяын салиндээ. Тэгээд үлрэл дуусангууд хин хиний гэж гэрээнд дуусгах юм. Тэгэхээр тэрнээс өмнө өөр баг руу бас солилцоо хийж магадгүй болж байгаа. Тэгэхээр энэ жилдээ шууд дайралтыг хэлэх хүсэж байгаа юм бол. Тэр зөв үзэгч бидний хувьд айгүй гоё юм бол. Яг тэгэхээр шинэ өрсөлдөгч гарч ирнэ өрөнд конференцт. Одоогийн байдлаар зөвхөн Golden State ганцаараа яг харахгүй бол бусдыгаа бол илүү хөшөөд явж байгаа учраас их зүгээр л юм болно л доо. Тэгээд дээрэс нь Clippers-ийн одоо байгаа бүрэлдэхүүн бол авраг авахд хангалттай биш гэдэг нь олон улирлаар батлагдсан учраас. Хараалыг битээ мартаарай. Тэгээд хараалын асуудлыг Griffin, DeAndre Jordan Griffin-ийг байхгүй 20-оор хийгээл явжснаа. Griffin ирсэн чинь 10 он ачахгүй. Саясууд Griffin ирсэн тий. 9 оноо 20 сон борч гэж үлээ. Тэгэл тоглолтод байхгүй болол эхэлж байгаа. Гоё юм болно даа гоё юм болно. За тэгвэл өрнөд бүсэд өөр нэг өрсөлдөгч жинхэнэ шууганыг тарьж байна. Өнгөрсөн амралтын өдрүүдээр үзэж таны үзэж байгаагаар өнгөрсөн амралтын өдрүүдээр лигийн түүхэнд анхны нэгэн ховор амжилт бүртгэгдэж гарсан юу гэхээр 50 оноод triple double-ыг нэг үлрэлт 2 удаа хийсэн тоглогч. Тэр нь сахалдаа нэгэн болж таарлаа. Өмнөх 50 оноод triple double ч аль багийн эсрэг үлээ? Нью-Йорк эсрэг. Нью-Йорк эсрэг. Одоо Philadelphia эсрэг 50 оноод triple double. Зүгээр яаж ч юм уу өрсөлдөгч юм уу сул өрсөлдөгч байлаа гэд 50 оноод triple double ч өөр ямар амар үзүүлэх. Ер нь ямар юм өрсөлдөгч биш шүү. Яг энэ тоглолт дээр айгуу сайн өрсөлдөгч байсан 50 оноо итгэл зүгээр triple double гэдэг чинь л хамгийн хэцүү статистикчтэй. Тэгэд 50 он зүгээр 50 10 авчих. Тэгэл 10 10 51 13 13. Өмнөх нь бүр 50 оноотой 15 өгсөн статистик биш үү? Тэгэд лигийн түүхэнд 2 удаа 50 оноо triple double гэж 3 дахь тоглож. Тэгснээр 2 triple double нэг үлрэлтийг анхны тоглож. Үнэхээр амар үзүүлэлт. Тэгээд би өнөөдрөөс пост бичсэн юм. Ерөнхийдөө бол MVP-г өрсөлдөнд бол би өмнө Westbrook triple double дунджлаад авах болов гэдэг тэр бодлыг өөрчилчихлээ өнөөдөр тоглолтоор. Би өнөөдөр болыг үзчихсэн л та. Тэгээд авсан 50 оноор болохоор дандаа хэрэгтэй үед авч байгаа нь тоххой тоглолтыг эргүүлж байгаа. Sixers өрсөлдөж байгаа нөгөө олон авсан тэр нэг хэсгийг уур амьсгалыг өөрчилсөн шүү дээ. Тийм, айгүй ойрхон болсон. Тэр чинь зүгээр нэг ганцаараа амарж яваад амар ингэж оноо аваад ингэ трипл даблтай юм ерөөсөй байхгүй ш. Тэгэд тэр өгж байгаа дамжуулалт бөмбөг таслалт хамгаалтыг бид нар бас дутуул үнэлсэн хэвээр л байгаа. Тэр ерөөсөй яг харахгүй л удирдлагын хагсаас яг өнөөдөр MVP нэр тэгвэл Джеймс Харден дээр бараг л өнгөрсөн жил Стефен Кори нэгч юу яалгүйгээр бүх хамгийн ихний юу явсан ш. Эхний барийн саналыг тэр чигээр аваад болсон шиг л бас тийм болохоор тийм харагдаж дүр зурт. Энэ бол үнэхээр гайхамшигтай. Тэгэд Джеймс Харден би өөрөөр баримт камер үзчихсэн л та нөгөө 10 жил байхад ямар хөвт байсан юм бэ гэдэг. Яг энэ ур чадвар түнд байсан байгаа юм. Хэсэг хугацаанд илүүдэл чинь нэмээд баг жоохон залхуураад угаасаа нэг тийм амархан бүдүүрчтэй тийм бийтэй үе юм байна л та. Онцлог үүдэн шүү дээ харуудын бие онцлог. Зарим нь их том бүдүүрчтэй, зарим нь их гоё тэр юугаа хадгалаа явдаг. Хаардан болохоор тийм амархан хэмжээ нэмждэг тийм хөвт байсан юм байна. Тэгээд бас ч айлын тийм ирэх маягийн хөвт. Тэрөөсөө сагсан өмөрл хүмүүстэй харьцдаг. Тэгэд яг одоо юу гэдэг тэр нэг нөгөө тесрэлтний 10 жил болж байсан үйл явдал нь Эмбид басыг татагтаад байгаа байхгүй. Анх OKC-д орж ирэхдээ тэр биеийн байдал нь тийм сайн байгаагүй шүү дээ. Бас overweight буюу илүүдэлж интэй удаан хөдөлгөөнтэй одоо нэг шиг юм хурдан байсан юм үгүй шүү дээ. Тэгээ маань хүн бол яг нэг тийм нэг үйл явдал болсон юм байна. Тэр нь юу юм вөхөр одоогоо бид нэлж мэдхгүй. Ерөөс Houston Rockets гэдэг баг Эмбэг бол яхаарахгүй шуугуулж байна. Тэгээд үнэхээр гайхалтай. Тэр бол хэлэх одоо юу гэдэг. Өөр MVP үгүй бол хэн өгөх юм бэ? Хэцүү шүү дээ. Westbrook Харден одоо дөрөв төртөд ирсэн. Чи тэгтээ яас бол ойр хойрхон хуурж байна. Гэхдээ энэ дөрөв хоногийн зайтал нэг MVP. Энэ ч бол ерөөсөө тэгэл хүлэмжшүүрсээр харагдав. Одоо Westbrook дахиад зөрүүлээд 50 гэж байна. 50-тай triple double гэж. Тэгээд одоо тэгэл хийж үзлээ. Дахиад хуурна шүү дээ. Тэгтээ нөгөө гурлаг нөгөө ярьжсэн асуудал Харден ганцаараа чирээд явах уугүй юу гэд амжилт үзүүлэх уугүй гэдэг асуудлыг өнгөрсөн 7 хоног тестлэгдсэн шүү дээ. Ямар багийн эсрэг тоглох вэ? Дабл тимээс Харден дээр тоглоулаагүй шүү дээ. Тэгээд Харден байхгүй болгон Бэверлиж тэнжээс санаачлах байхгүй зүгээд 2-3 эйр бол гэдэг үнэхээр бүтээгүй тэр тоглолтод. Эрик Гордон бэлтсэн байсан. Биш Эрик Гордон байсан. Хин Райан Андерсон гараа авсан байхгүй. Тэгээ бүр довтлох Андерсон бэлтэл авсан Тийм. тийм. Тэгээд яг тэрэн дээр дабл тим хийж байгааг би яг харсан. Тэгээд тэр плей-офф ер нь бол Houston Rockets харамсалтай л болох байх. Гайхалтай үлрэл нь харамсалтай дуусах байх. За ингээ хэсэг хугацаанд завсарлаа. Хэдэн ормын дараа бид өрнөд бүсийн сэлгээнд хин гэдэг тоглогч сонгогдов. Дээрэс нь хин гэдэг тоглогч юу яриад олны харааллыг хүртээд байна гэдгийг ярилцуулнаа.
сурд гараад хурдан цаа шүглэн бөмбөрүүгэн дайрна талаас нэг ингэсэн нэг онооны хацаа мянгат нэмэрлээд хамуудаа дээрээс нь бөмбөг миний зэвсэг заалныхан зүү заан дасгалжуулагч тасарлаг авыг усан дайчураа гаржуулагч цаг дуусах төгсөн бэ сэргээрээ хой бан цаллаасан бацаануудыг талбайгаасаа хой насалуу бас сос шигэр баг харагдахгүй гүн зөвхөн салхисэгдэн уран зураас нас миний утга баслаас огцом цай барь порта хаасан эргэлцээгүй энэ явдэж фактор боцгийгээс тачахгүй пистагүй танар бүтүүлдэж итгэл бокстергүүд битэр шааханд цаатай чамайг сабарт нааханд эргүүлсэн чиний урал нэмэр хүтэл чамаас тэ тоглон таапад жоглон нэмэтэ бүтлэн гижитэ чамаас нэрсэг басарат гэс Zoom Nike Zoom баруун Zoom Nike Zoom баруун Zoom Nike Zoom баруун Zoom Nike Zoom баруун Та яг одоо NBA Talk-ийн 7 дахь дугаарыг хүлээн авч үзэж байна. NBA Talk-ыг цэнэглэгч GP Батрай бид 2017 оны бүх одын тоглолтод сонгогдох өрнөд бүсийн сэлгээний 7 тоглогчтой яг одоо танилцах гэж байна. Russell Westbrook triple double дунджилж байгаа. Энэ үйлрэлт 25 triple double-ыг хийжээд байгаа тоглогч гараанд сонгогдоогүй нь өөрөө маш том асуудал болсон. Тийм учраас сэлгээний сонгогдоход асуудал байгаагүй болоо да. Маргаан баггүй. Klay Thompson Golden State-ийн 3 дахь тоглогчийн хөө бүх одын тоглолтод нэгдлээ. Энэ үйлрэлээ Маргаантай Заазагийн оронд орч байгаа. Заазаа бачуулаа орох хэрэгтэй байсан шүү дээ. Golden State-ийн 4 дахь тоглогч Draymond Green за бүх одын тоглолтод бол лиг тэргүүлж байгаа баг сүүлийн жилүүдэд 4 тоглогчоо бүх одын тоглолтод оруулах боломжтой. Стат харны юу маргаантай байлээ л дээ. Статар бол маргаантай л да. NBA-гийн хамгийн шилдэг довтлогоотой төвийн тоглогчдын нэг Sacramento Kings-ийн төв DeMarcus Cousins. Шакилэнэл энэ залууг л одоо цагийн хамгийн шилдэг төв гэдэг юм да. Марк Газол биш шүү. Газолыг бүр үздэггүй байлээ шүү шак. Тэгвэл Marc Gasol шилдэг гэдгээ батлан харуулж яхаарахгүй дасгалжуулагчдын Marc Gasol хамгийн хүчтэй аюултай төвийн тоглогчдын нэг мөн л дөө. Тийм учраас бүх одын тоглолтод 29 багийн дасгалжуулагч сонгосон байх. 69 удаа 3-аас хийсэн байгаа. Газол чинь юу вэ? DeAndre Jordan анх удаага тийм. Анх удаага бүх одын тоглолтод оролцож байгаа. Маргаантай. Маргаангүй. Стом ямар ч маргаангүй. Бүх одын тоглолтод Маргаангүй шүү. Хамгаалтыг сонгосон тийм. Гордны өөр сонгосон би ямар их баярлсан бэ? Энэ бол одоо энэ жилийн бүх одын тоглолтын хамгийн зөв таатай сонголтууд нэгийг харахгүй л. Gordon Hayward бүх одын хэмжээний тоглолтыг яхаарахгүй нөлөөлөлд үзүүлж байгаа. За энэ бол байна да. Энд бол үнэхээр Клай. Одоо энэ дээр бол би зөв хамгийн ихний асуудлыг ярьчих уу? Крис Пол. Би зөв гайхсан юу гэхээр бүр дасгалжуулагчдаар Крис Полыг сонгох хэрэгтэй шүү дээ. Сонгох хэрэгтэй байхгүй. Сонгоод саналаа өгөөд зүгээр бэртэлтэйгээ сонгоогүй гэдэг чинь өөр аюу шудраг бүс болчих чинь. Тэгэхээр энэ ч одоо нэг одоо нэмэх хэрэгтэй. Одоо нэмэх хэрэгтэй. Нөгөө CV-н дээр нь бичиж орох хэрэгтэй. 10 хэд удаагийн боход ихэрч одоо тэр нэгээр багасчлаа л да. Энэ бол үнэхээр энэ бол байж боломгүй алдаа гаргасан. Би энэ нөгөө нэг гайхмаа. Тий одоо ингээд гурвлагийн өөрсдийн таамгаас минийх өрнөд бүстэр ганцхан Клей зурсан байхгүй. Клейг орнд би Крис Полыг хүссэн байсан. Тийм учраас тэрэн дээр үнэхээр гайхсан. Гэмтэлтэй ч гэсэн сонгох л хэвээр. Би Эрик Гордон. Над бол таасан алга. Тийм учраас харин утгагүй байхгүй. Крис Полыг сонгоод Клейг харин сэлгээгээр Адам Силвер зарлаад оруулж болно шүү дээ. Өмнө ийм зүйл ерөөсөө болж байгаа ш. Би санджлаа All-Star эхлэхийн өмнөхөн од тоглогчийг бэртэл аваад тэгсмөрлөө сонгодог л байсан шүү дээ. Дараа сонгодог шүү дээ. Адам Силвер ч юм уу хин тий нөгөө NBA комиссар нь орныхын нүнийг сонгоод өгдөг байсан. Энэ удаа бол Полыг сонгосон юм шүү. Энэ бол бүр дасгалжуулагчид айгүй тийм бүдүүлэг том алдаа гаргалаа гэж би бол харсан. Гэхдээ Полос илүү хамгийн том алдаа бол Зааза бичүүлээ дээр л байна. Эдрээ түрүү DeAndre Jordan-ы оронд хэнийг оруулах гамаагаад байгаа. Гоо маргаад авч явах зөөр CJ McCollum-ыг сонглоо. Гоо. Би миний өөрийн санал дээр Эрик Гордон, Крис Пол хоёр зөрсөн шүү дээ. Тэгээд би зөөр сүүлд нөгөө баясанаад хэлжсэн хүний судлаар ингээ үзсэн. Руди Гобер, DeAndre Jordan гэж харьцуулж үзсэн л дээ. Тэгээд сүүлийн үед ирчиг авсан гэдгээр Руди Гоберийг яриад байгаа. Яг статистик бол маш ойролцоо ялгатаадах юм байхгүй. Багийн амжилт маш ойролцоо ялгатаадах юм байхгүй. Тэгтээ Гобер нэр. Тэгээд зөв Крис Пол ороогүй учраас Clippers-с нэг хүн байх хэрэгтэй гэдэг утгаараа DeAndre санд өгсөн юм шиг байгаа юм. Ер нь бол тийм толгой тий. Тэр Крис Полыг сонгоцсон байсан бол Руди Гобер бол хиний дээгүүр илүү яригдах хэрэгтэй байсан баг.
гэж зүгээр бодсон. Үгүй хаа зүгээр арай илүү нэр хүн дээр яг тийм. Тэрнээс үнэхээр статистик нь ямар ч баг ялгаагүй юм байл шүү дээ. Гэхдээ Гобер бол одоо илүү санагдаад ямар нэгэн байдлаар. Энэ удаагийн бүхотын тоглолтоос дахиад нэг хүн дүүлэн шугантгаар жигдсэн Портландын лидер. За энэ удаа бүр энэ удаа бол маргаан. Нэгээрээ биш хоёроо жигдчихлээ шүү дээ. Тэглээ. Энэ дээр бол үгүй энэ бол ерөөсөө нөгөө Портланд гэдэг багаас ч хүмүүсийн хүлээж авсан амжилт байгаа шүү дээ. Тэгээд Портланд энэ дээр бол үнэхээр уналт хийсэн шүү дээ. Муу агуу зөндөө олж өгсөн шүү дээ. Тэр утгаар нь яг тэр. Дээрээс нь амин лэлэр жоохон гимтэлтэй байсан. Лэлэрдийн нэг онцгой юм байдаг шүү дээ. Өнгөрсөн үлрэлтсэн тийм дэс. Бүхотын тоглолтын дараагаас сайжирдаг. Эхлэх яг юм уу. Тэгэл одоо бүхотын тоглолтын дараагаас ингээл гараа ингээл явж шүү дээ. Тоглолт дуусгаж байгаа. Тэр энэ бол нэг Портлын фариуд айгу зүв болчихж байгаа юм шиг. Тал байгаад ажилтнууд тэгээд бицэн энэ үлрэл өнгөрсөн үлрэлийн төгсгөлийг лэлэд хичнээн сайхан хийлээ. Тэгээд энэ үлрэл за одоо ирэх өдрөл бүхот тус гараан дах хэмжээнд ярих тухтай гэсэн чи юм уу тэр баг Макколмын доорлол яригдаад байна шүү дээ. Энэ үлрэлийг цалингаар тэргүүлж байгаа тоглогч Майк Конлигийн хувьд бас хизэж бүхотын тоглолтод юу н орохгүй эсрэгүүд карьер дуусгав. Ер нь бол тэг. Дээрээс нь өөрөө менежер стат хөөдөө тоглож биш учраас дугаас тэр нь тодорхой хэмжээнд нөлөөлөв. Нэркээр Крис Пол магийн тоглогч шүү дээ. Баг нь яг стат хөөхөөс илүү баг нь бас хинүүлэгтэй л доо. Баг нь жижиг згцаалтай хот байна. Тэгээд Memphis Grizzlies-тэй угийн тоглолтын бас арга барил гэж болно. Брендинг муутай тий. Тэрс одоо чинь Крис Пол өмнө Нью Орлеанст байхдаа бод дулдаг л байсан шүү дээ. Зах зээлийн жижигсэн Крис Пол өөрийнхөө тоглолтоор хүмүүсийг байлдан дагуулж Конли арай тийм чадвар нэрэ Крис Полт харьцуул арай баглаа л дээ. Тэрнээс яг авж байгаа цалин нь бол тэг Крис Полыг хол хайцлаа. Тэг бас тоглолт бол уун дайсгүй шүү дээ. Eastern Conference дээр дүүрэн үдийг харсан уу? Байхгүй. Үе цонгодог. Үеийн тийг одоо тэгээд яг манхэ бол үеийн юу ч дууссан шүү дээ. Зүгээр хэлсэн. Би зүгээр явсан бодлоо яриад. Над нөгөө Брана Боут гэж ярьжсэн шүү дээ. Брана Боут дээр суудсан Леброн хитэн найзууд тэгээд тэднээс одоо ганцхан Леброн тэглээ. Тийм шүү ялаа л да. All-Star борлоо л да энэ жилээс эхлээд. Тэдний үе дуусч байгаа гэдгийг бас нэг баталгаа нь юу гэхээр энэ жил Леброн Джеймс анх удаага бүхотын тоглолтод оролцож байгаа 14 тоглогчийг тоглож дундаас хамгийн ахмад нь орж байгаа. 10 гаруй жил болсон бас ганцхан. 10 гаруй удаа сонгогдсон ганцхан бас. Дандаа шинковод орж идэг. Юу гэхээр нэг үе бол тэр бүр хүссэн үсэг маш хурднаар солигддог маш хурднаар. Тэгээд Леброн 32 настай хамгийн ойрхон гэж Марк Газол, Пол Милсап хоёр 31-тэй гэж. Тэгэхээр энэ хоёр чинь нэг тим олон удаагийн бүхэл биш шүү дээ. Лаури 30. За ингээл ерөөсөө болоо босноо 20-тэй залгууч. Дөрөв тоглогч 30 гарсан байна. Үе яг харахгүй солигдсон. Тэгтэл энэ хамгийн туршлагатай тоглогч маань өөрөө нэг өнгөрсөн 7 хоногт ирсэн олонний хараалыг урчлаа шүү дээ. Юу гэхээр багтаа сошиалоор дамжуулж шаардлага тавилаа. Тэр нь юу гэхээр тэр одоо миний хүсэж байгаа тэр плеймейкерийг авчраач. Юугаа хийгээд байгаа юм бэ гэсэн. Тэгсэн мөртлөөс бас нэг манж өгч болоодсан. Бид нар ингээд багийн удирдлагуудыг буруу ажилласан гээгүү бид нар ингээд амжилттай ажиллаад ингээд success болсон. Гэхдээ одоо бид нар тэр зүйл нь хэрэгтэй ингээд нөгөө Pelicans хожигдсон дараа Anthony Davis-гүй Pelicans хожигдсон дараа Twitter-ээр хэлж шууган дэрлээ. Тэгээ сүүл Sacramento Kings бас хожигдсон дараа бас өнгөрсөн 7 хоногийн гол сэдэв боллоо. LeBron-ы энэ хүслийн талаар юу гэж бодож байна хоёр? Хүсэл зарлагч гэх юм уу? Ханс шүү дээ. Хязгааргүй шүү дээ. Хүний хүсэл шунал хязгааргүй гэдэг чинь. Хааны хүсэл хязгаар авахгүй тэгээд одоо хүсэлт өгчийн авчирж л доосгох. Бүгд толгойг юм шүү. Энэ бол нэрээ Леброн яг хэнийг хүсэж байгаа тоглолтын нарахаар холбогч хэрэггүй өндөр хүн хэрэгтэй юм санагдаад байна. Багийн тоглолтын нарахаар. Тэгээд Леброн болохоор өөр юм яриаддаг. Тэгээд уг нь ингээл хүссэн юмнууд нь тоглолчдын авчраал байна. Кайл Корверыг авчирлаа. Яг Корвер ирснээс хойш баг нь бол амжилтанд тийм сайн дэвшээ гаргасан. Энэ бол яг төр зүрийн асуудал та ундалт бол. Энд ерөөсөө ийм л юм яриад байгаа юм. LeBron James өөрийнхөө багийг за нэгдүгээр энэ чинь авраг авсан баг шүү. Бид нар авраг авсан багийг яриад байгаа шүү энэ бүр. Тэгээд авраг авсан бүрэлдэхүүн бүр сайжирсныг бас яриад байгаа шүү. Ерөөсөө л ганцхан баг л өрсөлдөж байна LeBron James. Тэр нь Golden State Warriors. Warriors-ыг барахгүй нэгдгээ Сайдл Баадер очоод олон онцгой харуулсан. Талбай дээр нэг өнөөр осууд хоцсон ч гэсэн тэр тоглолт нэхэн хугацаанд Warriors илүү л явж байсан. Тэгэхээр Golden State Warriors-тай харьцуулж байна. Warriors-ийн сэлгээний холбогч Sean Livingston, айхтар плеймейкер, хамгаалцаатай. Эргээд өөрийнхөө баяыг харахлаар нөгөө жижигхэн рүүки нэр үүж байгаа. 2-3 баг рүүки нэр байгаа шүү дээ. Тэгэл тэрийг л ерөөсөө харж. Тэгээ одоо сүүл хожигдоод байгаа нь яг зүгээр сүүлийн үед бол зүгээр Монголд биш
Монголын сошиал медиа нэг их болоогүй шүү дээ. Америкийн сошиал медиад юу болж байгаа вэ гэхээр бүх нэртэй аналистууд, бүх нэртэй тэр нийтлэл бичдэг хүмүүс ерөөсөө бүгдээрээ LeBron James-ийг маш хурцаар шүүмжилж байгаа. Энд бид бүр бол айхтар хурцаар шүүмжилж байгаа юм бол алга алдгаа. Гөө. Шүүмжлээс рүү арахгүй юм. Тэр сая Ken Smith хэлсэн шүү дээ. LeBron юу нэг хөр машинаар ярих юм бол Bentley, Lamborghini тэгээд Ferrari байна. Тэгсэн мөртлөөсөө дахиад нэг машин юм. Би машин биднэрт машин хэрэгтэй гэдээ яриад юу гэсэн юм. Ингээ харсан LeBron өөрөө 25 оноо 7 самбар, 8 самбар, 8 дамжуулт. Kyrie 24 оноо 5 самбар. Kevin Love 20 оноо. Нэг багт 20 оноо дундчилж байгаа 3 тоглогч байхад тэрнээс гадна юу хүсэж байгаа. Тэгэд цалингийн засыг харцгаа одоо бүгдээрээ. Энд ч одоо юу болж байна? Cleveland Cavaliers NBA-гийн түүхэнд байхгүй их мөнгийг зарж байгаа баг. 128 сая долларыг энэ үлрэл зөвхөн цалингийн засаг 94 сая шүү дээ. Тэр чинь хэдэн саяд ихлүү татварыг төлөх юм бэ? Тэгээ эн чинь одоо юу гэдэг, эн чинь ерөөсөө LeBron-ы нөгөө нэг тушаал зарлаглал явцсан шүү дээ. Эхлээд Tristan Thompson-та гэрээ хийхгүй байхад хийлдэ гэж ятгсараа бага хэлгэцэн. Дараа нь J.R. Smith үнд ороо суугаад хахад хийлдэ надад гисраа хэлгэцэн. Тэгээ өөрөө бас 30 сая гэрээ хийцэн. Тэгэд ингээд нөхцөл ингээд хин их гоё хийсэлээ Charles Barkley ингээд бүгдийг ингээд базаад ингээд хардаа та нар хөдөлгөөс ингээд 5 секунд амсгаа аваад хардаа гэсэн чинь дэлхийн номер 1 хамгийн шилдэг тоглогч LeBron өөрөө. Irving дөрөвдүгээрүүд ямар сайн байвал өнгөрсөн жилийн финалийн ямар гайхалтай бас MVP авах хэмжээнд тоглож байсан шүү дээ. Финалийн MVP-г бас LeBron-той уулзаад авах бас магадгүй л байсан. Kevin Love одоо энэ үеэр ямар тоглож байна? Ийм амир. Kyle Korver-ийг солилцоогоор авсан. Нөгөө Iman Shumpert хамгаалж зайтай, J.R. Smith шийдэл зайтай. Tristan Thompson юу вэ? 22 саяын гэрээг хийцэн, бүх юм хийцэн. Ингээ харахаар энэ энгийн хүмүүс одоо бидний хувьд ойлгохгүй асуудал болчиход байгаа байхгүй юу? Ерөөс ойлгох. Тэнгүүд Charles Barkley юу хэлсэн бэхлээр LeBron James өрсөлдөхийг хүсэхгүй байгаа юм уу? Гүчи яамаар чи эсвэл Эдүийн шахид өрөөлийг авчир төв дөрөө тавьчих. Эдүийн Michael Jordan-ыг аваад тавьчих. Kobe-г тоглуулчих багтаа оруулчих. Одоо нөгөө тэгвэл тэгээд баг дараагийн 4-5 жилдээ аварга аав. Энд чинь өрсөлдөөн байхгүй. Одоо яг харин яг наад чи юу? Тийм удахгүй асуудал. Одоо нөгөө 2008 оноос эхэлтэй супер багийг бүрдүүлэх үйл ажиллагаа одоо яг гор нь гарч эхэлж байгаа байхгүй. Тэрийг одоо яг бид одоо юу гэхээр одоо жишээ нь ингээд баг байлаа гэж бодоход за одоо хэдүүлээ энийгээ сайжруулъя гэж бэлтгэл хийдэг байтал одоо зүгээр энэ дэр ийм хүн авчирчаа гэдэг зүгээр хялбар аргаар шийдэхийг бодоод байдаг. Нөгөө итдэг нэг бүх багууд. Энэ зөвхөн Cleveland-ийн хүсэж байгаа зүйл бүх багууд. Тэгэд яг энэ тэр гор нь юутэй холбоотой гэхээр бага цалинтай дундаж хэмжээний цалинтайс дунджаас дээгүүр хэмжээний сайн тоглож байхгүй болчиход байгаа. Хідэн супер тоглогч нь их өндөр цалин аваад хідэн супер хүн л босоо ядарна штэ. Сэлгийн суухаар оронд нь орлоо тоглож. Яг энэ дээр л судал LeBron үсээд байгаа юм чинь л тэр л утгаараа штэ. Тэгээ холбочоор нөгөө KFL дээр нь гарч ирэх юм уу? Эсвэл Jordan. Нэг бол одоо юу вэ? Данкер шиг сайн багтай байхын тулд цалингаа асалта. Чадахгүй л те. 20 саяг авалта. Үгүй харин тий. Тэгээ тэгжүүлж чадахгүй тэр чинь нэг цэвэр мөнгөтэй холбогдсон амьдрал учраас шал. Тэр нөгөө талаар би бас гайхаад байна. Одоо за ингээд LeBron-ы хүслийг яриа. За LeBron-ы хүслээр нэг playmaker гэдэг шүү дээ. Тоглолт эхлээ. Irving LeBron хоёр байлаа. Хоёулаа playmaker. Нэг нь суулаа, Irving playmaker, Irving суулаа LeBron гарч ирсэн. playmaker. Нэг заавал бодоо байгаа. Дахиад хаана playmaker багтах гэж. Тий. Эсвэл өөрөө эсвэл залхаад байж болох юм тий. Гэхдээ энэ бол зүгээр мань хүний яг зөв хэлсэн бол яадсан гэж алгаал болж байна л да. Одоо энэ бол мань хүний юу гэдэг нь өөрийнх нь агуу актер мундаг сайхан карьерийг нь бас нэг харлуулсан тул болж үлдэх нь бол ойлгомжтой. Нөгөө төгөр альтернатив медиа хэл дээр Barkley-гийн үгдээр Shaq юу гэж хэлсэн бэ гэхээр харин ч өрсөлдөхийг хүсээд байна түн чинь. Харин ч тэр домгуудаас илүү бол аврагыг авахыг хүсээд байна. Харин ч бүр өрсөлдөх чанар нь бүр давмгаалж гарч ирээд байна. Тийм учраас гэхдээ энийгээ буруугаар илэрхийлчлээ гэж Shaq хэлжсэн л. Энэ бас юу гэдэг бас үнний ортооч юм шиг те. Golden State Durant Golden State орсоос л энэ бүх зүйл чинь хурцадлаа шүү дээ. Энэ асуудал чинь. Тэгэхээр одоо энэ дээр гэсэн хамгийн гоё нөгөө Nate Robinson хийсэн тоглолт те. Тий өөрийгөө үзсэн те. Тий та нар тэгээ намайг аваач те би ч байж те гэж өөрийгөө хэлсэн. LeBron-ы нэг юм бас нэг юм хэлсэн шүү дээ. Би ч одоо 32 хүрчлээ шүү дээ. Тэгээ надад одоо ер нь олон сайн жил байхгүй. Тэгэхээр өөрийнхөө замнал нь prime time нь унжаагаа гэж мэдэрч л байгаа гэсэн үг шүү дээ. Одоо ер нь өөрийнхөө хувьд бол бидний харахтаа LeBron өргөлтөө яг одоо байна л гэж орж байгаа болохоос өөрийнхөө хувьд бол мэдэрсэн л байгаа шүү дээ. Тийм болохоор зүгээр энэ уналт огцон уналтаас ирэхээс өмнө хит төрүүлчих гэж хүсэж л байгаа. Тийм энэ бас юутай холбоотой тэгэхээр улирал эхлэхийн үед сая дэлхийн нийтрэл Jordan-ы legacy гүйцэх үү гэдэг л яриа байл шүү дээ. Тэгэхэд 3 аврагтай л байгаа зүйл LeBron чинь 5-таа ядаж 5-таа цаашлаа 6-таа болохыг хүсэж шүү. Тийм учраас магадгүй одоо өстө хүслэл илэрхийлэхдээ буруу илэрхийлсэн байх л та тийм үү.
Гэтэ ер нь бол яаж утсан нь бол маш утгагүй зүйл байсан. Хинч ойлгох арга байхгүй. Лебронд дургу хүмүүсийн хувьд бол бөөм баярлуулж байгаа шүү дээ. Леброны эсрэг нийтлэл бичдэг. Одоо миний хувьд бол бичмээр л. Өнгөрсөн үлэн шүрцэн болохоор одоо нэг очицгүй юм яа. Гурлан Кливленд дээр гэтэл яг хэн бодит дээр хэрэгтэй гэдэг дээр санал ярилцъя л да. Яг тэгэхээр Бруклин Нетс эсрэг 116 оноо алдж байгаа багт плеймейкер хэрэггүй юм шиг дахиад нэг плеймейкер. Харин юу гэхээр Мозгов шиг одоо хин шиг гэдэг Варжов шиг тиймэрхүү хамрын манд. Хин бэртцсэн биз дээ. Андерсон бэртцсэн тий бас удаан хугацааны хэмжээ авсан шүү дээ. Бараг карьер нь дуусч байгаа юм шиг дууссан. ACL-ийн бараг шүрмсч үү яалаа. Тэгээ одоо энэ багт юу гэхээр Tristan Thompson гардаг, Channing Frye гардаг. Channing Frye, Kevin Love хоёр самбраас ямар хамгаалт үзүүлэх боломжтой шүү дээ. Гэт зүгээр ингээ харахаар сайн хүн тоглогч авчичвал асуудал нь шийдэгдэх юм шиг. Асуудал өөрөөсөө буруу газраас л хайгаад байгаа юм байна. Яг зүгээр 3 дахь плеймейкерийг яг түрүүний хэлж байгаагаар хүсэж магадгүй шүү дээ. Өөрөө нэг жоохон амар байж байгаад яг хэрэгтэй хүчээ гаргадаг бол тийм одоо заавал бүх зүйл Леброноос бас хамааралтай болохгүй. Тэгэхээр зүгээр ингэж болно шүү дээ. Мань хүн ингэж учирцэг хүн амтны хооронд ягаал талцуулаад багийн эзэн тэгээ мууж байгаа хооронд хэнийг хүсэж байгаагаа хэлчихэл дээ өдөрлөг та. Леброн өөртөө сонголт байхгүй юм шүү. Марио Чамберс бэртлээс эргэж ирээд нэг удааг байгаа тийм. Нейт Робинс өөрийнхөө саллын нэрийг дэвшүүлсэн байлгүй. Өөр хэм байгаа. Өөр хэм. Рондогийн асуудлуудаа бүр хурцаад эхэлсэн. Удахгүй бид нар бүлзийг ярилцсан баг. Тэгэд яг хэнийг авмаар байгаа юм. Тэр нь одоо л тодорхойгүй ш. Хилчилтэй тэгвэл тэрийг авмаа. Тэрийг аваад. Өмнөд ижлүүлсэн биз дээ. Би тэрийг авбар, тэрийг авъя, би нэг авбар. Энэ эднэр өөрөө шийдэлсэн ш. Бухимдлаа зөв илэрхийлэх ёстой гэдэг нь л хэлсэн. Энэ удаа өөрөө тэр гаргалгаа гаргаж өгөхгүй байхгүй. Цэвэр баг руугаа ураа шихэд. Гаргалгаа нэг буруу хийцнийг тоглогчийг одоо бүгдээрээ харъя гэж бодож байна. Oklahoma City Thunder багийн сэлгээний төвийн тоглогч Turkin Legionnaire Enes Kanter юунаас болж уурсан хинч ойлгоогүй. Тэгээд өөрт нь өөх ёсгүй довтлооны алдаа өгсөн гэж. Тэгээд сандал цогсныхоо дараа гар гинт өвдөж эхэлсэн. Юу болчихоо гэд үзсэн харамсалтай нь гарынх нь яс цуурсан байсан. Ойролцоогоор 2 сарын хугацаанд тэрээр сагсан бөмбөгийн тоглолтод оролцох боломжгүй болсон гэдэг. Үнэхээр OKC-ийн хувьд харамсалтай мэдээ. Кантер бол шүүмжлэхүүц тоглогч боловч Оклахомагийн хувьд нөхөж болшгүй тоглогч байхгүй. Тэглээ 20 оноор маш том гарцал гарлаа шүү дээ. Одоо энэ өгийн плей-оффын байрал баг нилээ өдөр буурлаа хинээс бол би л тэгж харсан. Буурн дээрээс нь Westbrook MVP явах магадлалцсан тэргээд агаад буурна шүү дээ. Нөгөө трипл даблын тоонч цөөрөх байлгүй. Тэгээ энэ Скантер зүгээр яг тэр ганц сандал цохоо шууд уурч байгаа хэл та. Нэг өмнө нэг юм зөв нэг цууралт гэдэг зүйл чинь явж байгаа л тийм явж байгаа. Тэгээ нилээ хүсэл зөксөл байлээ л да бас. Гэхдээ тэгээд зогтоос бол тэгээд зогтоос Demarcus Cousins-ийн карьер дууссан байна шүү. Тэр чинь нөгөө нэг бас юм хатуулгатай сандал биш шүү дээ. Доошоо нуулгачтай. Зүгээр л яг тэрийг ингээд зогсон байлээ. Төмөр таарсан үгүй л юм шүү. Тэгээ зөөлөвчтэй бас тийм үү. Тэгээ зөөлөвч тэгэл амар ууртай зохиол бааварламар санагдсан. Тэгэл өөрийгөө л хохироцсон. Адамс бас бэрхтэлтэй байж эргэж ирээ удааг байгаа шүү дээ. Ер нь л ÖКС-ийг жоох энэ бэрхтлүүд их яагаад байна л да. Дайраад ах шүү. Одоо нөгөө Самбоносгийн залуугийн үүргээрөө нэмэгдэх шаардлагатай болж байна. Самбонос нэмэгдэхээс гадна сая бас нэг юу байсан гэхээр зүгээр тэр шуумтуудыг харсан. Хэрвээ Мело урт хугацаанд Оклахомад байхыг хүсвэл авна гэж үү? Мелогийн араас ÖКС явахыг бас хүсэж байгаа ч гэдэг юм. Нэг тиймэрхүү зүгээр таамаг төдий зүйл бас юм. Таамаг төсөөлд Russell Westbrook, Carmelo нэг зүгээр нэг тийм ус юу юм шиг ус тос хоёр шиг угаас тэрээс зогцохгүй. Гой уусах юм шиг байна. Гой ингээд хойлолтоод уусч юм шүү. Юу хоёр үлээ. Ус гал юм шүү. Мэдгүй. Ямар ч юм нэг уусчгүй нэг үлбэр багтгүй хоёр юм шиг л харагддаг ч. Тэр утга алдах уу? За тэгвэл Russell Westbrook өнгөрсөн 7 хоногт бас нэг амжилтыг эвдсэн. Домогт Larry Bird-ийг triple double хийсэн тоогоор гүйцсэн бүх цагийн жагсаалтын 5 дугаар байранд орж ирсэн 60 triple double. Тэ. Карьерийн турш. Энэ үлрэлт 25 тий. Энэ ер нь хэд хүрэх вэ? Jason Kidd гүйцсэн. Энэ үлрэлтээ багтаад үйлтийг гүйцэх гэдэг юм л да. Үйлт ч нөгөө 78 байгаа. Тэ 78 хөл гүйцэх нь тодорхой л биш. Энэ байдлаар дахиад 18 гэж үү? Тий. 18 үлдсэн дахиад нөлөөд нь тоглолт шүү дээ. Хэцүү 18. Бараг 30-д тоглолт биш шүү дээ. Тэгээд 18-ыг хийчих л биш шүү дээ. Ер нь энэ бол яваад контр байхгүй хэцүүлтэй. Ер нь нөхөр явсаар хагаад ер нь бол бүх цагийн лидер болох байх. Явах л бүх цагийн. Тэг бүх цагийн трипл дабл лидер. Энэ үлрэл зүгнүүдэлчихэд 50-д трипл дабл явуулсан юм шүү. Джеймс Харднер барьцаад уу?
Сая энэ угаасаа трипл 40 дон авдаг чинь Оскар олгоцсон хотын юунаас сонгодогоос шараа гаргалаа шүү дээ. Уураагаар. Тэр гэхдээ үнэхээр 4-р өдөр 17 авсан мэт те. Үнэхээр галзуурсан байлаа шүү. Хурууноос мултарчаач юм шиг нэг эвгүй болж орж ирээд. Тэгсэн. Тий. Их эвгүй биш авахад өгсөн шүү. Сэлгэн сууч хуруу гарч харсан чинь нэг эвгүй харагдав. Тэгээд гайгүй. Westbrook болж бэртчүүд бид нар жоохон цүү болоо шүү. Westbrook ч тэгээд юутэй л дээ, GP-тэй л дээ. Батарейтай. Батарейтай. Ястаа батарейтай. За хэсэг хугацаанд завсарлаа. Two teams who have battled through 6 games have come up. 4, 3, 2, 2. This is the greatest performance maybe ever. Цахимын зовлон агсан. Голтоныг спайс тавьчаа сайхан илдэгсэн. Эви пост эхэлж байна. Энэ 7 хоногт ирсэн үзэгчтэй минь явуулсан олон зүйлсээс шилдэг 5 шалгарууллаа. 5 дугаар оронд Кавай Леонардын хөөх инээмсэглэж байгаа зураг байна. Кавай өнөөдөр инээлээ гэсэн чинь яаж техник авчаагүй юм бол доо гэж. Хоёр дахь коммент тавьсан. Бурзаа. Энэ бас дараа нь бас бурзаа л гэж аав шүү. Тий, бурзаа. Дараагийн коммент бас энэ их гоё. Өнөөдрийн ажил үс бүтсэн. За 4-р оронд Заза Пачулиаг, Draymond Green, Shaq илжигний хамт их адилхан байгаа юм байна. Нэр адилхан юм шүү. Ер нь ч бол илжигэлтэй Green бол ойлгомжтой. Тэгсэн чинь Зазагаас ширээх царайлаг гэсэн чи доотлын Зазаг өгөрчөөд манай золтой. Зазагийн аваг харсан юу таа. Тэр ч үнэн шүү. Тэгэхээр тэгээд дугуулсан дээрээ. 3-р оронд өнгөрсөн 7 хоногийн дугаараар бид гур зураг авахулаад пэйж дээжээ. Эви пост яагаад хийсэнгүй өнгөрсөн дугаар дээр амар даварцсан гэсэн чинь манай хоёрын нэг нь л хариулсан бол тоо. Би ярьсан. Дугаар болгонд орж байгаа гүйлэхгүй үзэлтэй. За нэг хүн #MV post гэдэг олж ийн. Стор нэг хүн. За битсэн орчээ. За орсон тэргүй орсон шүү MV post. Одоо нэг чиг орж байгаа тийм. Тэгсэн чи бас энд нэг хүн. YouTube сууг гэж ямар сууг байд юм бэ гэж. За энэ ч тэ тоглоод байгаа муулын Sky Media дээр байд юм уулын Тоглож байгаа л дээ. Болж байгаа хөө. тэгэл орохыг хүссэн юм байна тий. Хоёрдугаар оронд MVP пост MVP ялалт. Сама ялтын зургийг манай би ингэж хийгээд идэггүй шүү. ма бэк хийсэн ялт бол өөрөө ингэж хийгээ өөрөө авах гэдэг хардаад байдаг шүү. Энэ коммент нэг хардцаа. MVP постод шалгарчих гээд юм юм орлоод байна уу юу гэж. Ялтаа үнгээл хэлээрэй гэж. Өдөө энэ орчиж байгаа юм шүү дээ. Хоёр талаа. Хамгийн өдөр бүр хоёрт орчиж байгаа. За нэгдүгээр оронд энэ хоёр хүүхэд. Хоёр сурагч. Curry LeBron Дөрөв хувцсныхаа хөдөлмөр биш цагаан хувцсан дээр өөрсдөө дуртай тоглогчдын нэрийг бичээд орсон нэг хөхөрдөн их гоё харагдсан байна тий. Энэ хоёр хүүхэд. Энэ 7 оны MVP байлаа. Ялтын өмнөр орсон шүү. За үзэгчтэй баярлалаа. Дараагийнхаа дугаараар алдалгүй. Ямар нэг зүйлийг алдалгүй ялтыг бас орхигдуулгүй. Явуулаарай гэж хүсэж байгаа гэж 50 өрх хэрэгтэй байна тий. Цахимын зовлон агсан. Голтоныг спайс тавьчаа сайхан илдэгсэн. Үзэгчтэй хэлэхэд бүгдээр баясаар ийм постууд явуулдаг үзэгч маань та нар MVP шүү. Бас нэвтрүүлгийг гаргахад бус зөвхөн өөрөө үзээ зогсохгүй бусдаа хүргэж шеэрлдэг тусалдаг үзэгч маань та нар бас MVP нь шүү. Ер нь баажгаас бусдын MVP. А тэгээд хүмүүс бас их амар зүйл шүү дээ. Хизээ орох чинь үед Gmail дээр хүмүүс Yahoo mail-ийг их ашигладаг. Gmail дээр нэг аккаунт нэж. Тэгээд YouTube дээр ороод маа пэйжний дорд нэг улаан бичиг дээр subscribe гэдэг байгаа. Тэрийг дарч. Тэгэл тэрийг дарсан тохиолдолд YouTube дээр маа сувг дээр шинэ дүрс орж ийн үү, шинэ бичлэг орж ийн үү шууд танд сануулга явуулчихна. Тэгээд YouTube оргуул баг юунд дээр гараад ирнэ. YouTube оргуул гарч ирдэг болчихсон шүү дээ.
Тэр их амар зүйл болчиход байна. Баярлалаа үзэгчдээ. Тэгээд одоо өстө хамгийн гоё сэдвүүдэд бүгдээ орох чинь. Эдрээ Chicago Bulls яг юу болоод байгаа юм бэ? Тайлбарлаад өгөөч чинь. Юу болов? Яав цаадуулчихна. За ер нь бол товчхон дүгнэхэд бол ер нь бол манай уг шившгэ утгаж байна уу? Ер нь бол шившгэ бүх талаар янз бүрийн талаар утгаж байна. Энэ дээр бол буруу татлууд маш олон байна. Тэгээд юунаас эхэлсэн процедурыг ярих юм бол яг нэг багт сүүлийн 3 минут 10 доноор хожиж яваад хожигдсон л да баярлалаа. Талбай дээр Атлантад байсан баха тий. Бүр хожсон тоглолт байсан. Тэгээд тэр тоглолтын дараа хэвлийн баг урал дээр Дуэйн Уэйд Жими Батлер хоёр юу хэлсэн тамгууд гарч байгаа бах. Тэгээд ер нь бол нэгсэндээ тухайн үеийнхаа бүх юмдлаар багийнхаа залуу тоглогч нарыг ер нь шүүмжилсэн гэж хэлж болно доо. Эдгээр ер нь хожихыг хүсэхгүй байна. Ийм байдалтай ер нь хожихгүй. Ийм хожигдлынхаа дараа нөгөөд нь уурлаг юм шиг байна. Зөв миний Жими Батлерыг сонсож байгаа. Жими Батлер ганцаараа бууж өгөх гээд байдаг. Нөгөөд нь уцал хөрөнд ороод баг юу ч болоогүй юм шиг тий уцаа явцсан юм шиг байна. Тэнгүүд мань хүн уурлаад л яг тэр үед нөгөө хожигдсон байсан. Нэлээд хатуух үгүүдийг хэлээд автсан. Тэгээ энэ ерөөдөө тухайн үед бол юу гэдэг би нэг хараад за ямар ч багийн лидерүүд ууралцсан байна. Тухайн талбайд гарсан он Жими Батлер бараг 40 оноо дөрөв үед бараг би 31 оноо хоёулаа чадах бүгнөө эзэн баяхаа бараг онооны бараг талаас илүү их авцсан. Нөгөө үед ягаад ч хүүд хамгаалтан муутай ингэсэн ийм л юм болцсон. Тэгээд тэгс сүртэй юм гэж бодоогүй юм ч байна. Тэр Рондо айгүй гоё хариу байсан. Рондо ямар цагтлыг Instagram дээр бичснийг одоо бүгдээрээ харцгаая. Ахмад тоглогчид хэвлэлийнхэнтэй уулздаг байсан. Тэд багийнхантай гал уулздаг. Өөрсдийн авчрахыг хүсэж байгаа зүйлээ сонгодоггүй харин авчирдаг байсан юм. Тэд зааланд эсвэл тоглолтод ирэхдээ хүссэн зүйлээ аваад ирдэг байсан. Тэд бас амардаггүй байсан. Мөн статистик тэдэнд чухал байгаагүй. Тэд багийнхаа төлөө л тоглодог байсан юм. Бид ялагдахаар тэд биднийг муулгахгүй. Хариуцлагыг өөрсдөө үүрч бэлтгэлдээ ирнэ. Залуу тоглогчдод бэлтгэл гэж юу байдгийг мэдрүүлдэг байсан. Бостонд байхад бид лигийг хожлоороо тэргүүлж байсан ч нэг хожигдоход багийн автобусанд чимээгүй ноёлно. Тэд бидэнд тоглолт ямар чухал болохыг мэдрүүлдэг байсан юм. Мөн манай хэд дасгалжуулагчдын багт нөлөөлдөг байсан. Тоглолтын хөлбөрийг өөрчилдөггүй байсан. Би шилдэгүүдийн нэгнийх нь удирдлагад тоглодог байлаа. Тэр бүх тоглогчдоо л ашиглана. 15 лав ажил ялна. Хин нэгнийг бусдаас нь илүүд үзвэл тогтмол ялна гэж байхгүй. Надад олон асуудал байдаг ч би багийн муу анд биш. Миний зорилго бол сурснаа залууст заах. Тэд хөдөлмөрлөж байна, тэд харуулна, тэд муулуулах ёсгүй. Хэрвээ асуудал байгаа бол тэр нь лидерүүдэд л байна гэсэн үг. За Рондо Бостон Селтиксийн тэр нөгөө агуу багт Chicago Bulls-ыг зүүрлэлээ шүү дээ. Зүгээр эндээс харахад үнэхээр үний юм шиг. Лидерүүд бол лидерүүд өөрсдөндөө хариуцлага хүрэлдэг. Баг хожиг бол лидерүүдийн буруу шүү дээ. Бид хоёр сайн тоглоод та нар болохгүй байна гэдэг тийм жоо эго үзэл юм биш үү? За энэ дээр би нэг жоохон зөв өнцгөөс харуулах гэдэг хэлээ. За нэгдүгээр хэн битсэн гэдэг хүний ихлэ бодоорой. Рондо битсэн шүү. Битсэн хүн Рондо шүү. Рондо энэ дээр өөрөө би бол маш сайн багийн хамтрагч битсэн байгаа. За энэ сайн хамтрагч хүний гарах үйлдэл нэгдүгээрт мөн үү те. За нэг тийм учраас нэгдүгээрт бол Rajon Rondo сайн багийн хамтрагч биш гэдгийг бүр ингээд энэ яриа руу орохоос өмнө ямар ч сан тодорхойлчих. Тэнтэй маргахгүй байх юм. Далласт юу болж байлаа, Бостонд юу болж байлаа, Сакраментод юу болж байлаа бид нар бүгдийг сайн мэднэ. Энэ үйлдэлийг би нэгдүгээр юугаар харсан бэ гэхээр Рондо Галс өөр баг руу явахыг хүсэж байна. Галс гэрээг худалдаж авахлаа, гэрээгээ цуцлаад явахыг хүссэн тэр шалтгаан гараад ирсэн. Багийн лидерүүд одоо Рондогийн битснэр бол юу гэдгийг эхлээд тэр нөгөө бэлтгэлийнхаа заал нь сайн байх хэрэгтэй тий бэлтгэлээр сайн байх хэрэгтэй талбай дээр сайн байх хэрэгтэй шаардах хэрэгтэй. Миний харж байгаагаар бол Жими Батлер Дуэйн Уэйд энэ хоёр хамаад болж энэ бүгдийг хийсэн гэнэ өндөрлөлт. Чадах хэтгаараа хийсэн. Хийгээл явсан. Анханаас нь байга хийгээл явсан. Сүүлийн тэр Дуэйн Уэйд хэлсэн хэвлэлийн байгуулалт ирсэн ярианаас би юу анзаарсан бэ гэхээр мань өөрөө хэлсэн би ирэх зун энэ баг иймэрхүү байдалтай үед би өөр баг сонгоно гэж хэлсэн шүү. Тэгэхээр энэ бол нэг удаагийн зогсоол Дуэйн Уэйдийн хувьд бол Chicago Bulls бол Дуэйн Уэйд лидер биш. Тэрийгч бид нар анхын гэрээ итгэж ирсэн би бодчихлоо. Одоо хамгийн гол юм хэний буруу юм. Одоо шууд нөгөө одоо энэ асуудлууд ярьж эхэлж байна. Тэнгүүд хамгийн том асуудал юу гэхээр хоёр од тоглогч нь тоглолтын дараа хэвлэлийн байгууллагаар бусдыгаа шүүмжилж байна. Гурав дахь нөгөө нэг асуудал тарьсан тоглогч нь Instagram дээр ийм зүйлийг хэлчихэж байна. Ийм юмд юу хүргэж байгаа гэхээр энэ багийн хувцойлох хөрөндөх лидер энэ багийг будирж явах гэсэн тасалжуулж идэв хүний тэр зангараг галга. Энэ хүний үгийг сонсож байгаа хүн алга. Энэ хүн нөгөө хэдэ хариуцлага тооцдог юм байна. Хэрвээ тоглолтын дараа Жими Батлер хариуцлага тооцоод, Уэйд хариуцлага тооцоод, Рондо хариуцлага тооцоод нөгөө рүүкнээс хариуцлага тооцоод ийм үйл болохгүй шүү дээ. Нөгөө хэд мессежийг авчих шүү дээ. Мессеж авахгүй байгаа учраас тэр мессежийг энэ одоо Хойберг гэдэг энэ хараал эцэн нөхөр
Нөгөө залууд өрөг гэртэй суулгаж өгч чадахгүй байгаа учраас Батлер Вейдээр уурлаа шүү дээ. Бухимдлаа шүү дээ. За. Рондоих бол зүгээр юу? Рондоих бол зүгээр шалтгаан. Мань хүн бол өөртөө жинхэнэ хөгийн зан гаргаад, ёстой хөгийн зан гаргасан шүү. Хойберг бол угаасаа өөр рүүк л дээ. Тэгэд юу өнөөдрийн тоглолтод юу болов? Яагаад тэр сэлгэнээс тоглолч юу? Шийтгэл. Хиний өгсөн шийтгэл. Хойберг өгсөн шүү. Тэстэ зөв хүмүүстэй шийдвэрлэгч. Гүг харин тий. Хэн шийдвэрлэгсэн? Өнөөдөр Вейд Батлерыг сэлгэнээс тоглосон. Манай огт хожигддаг тоглолтын дээр сэлгэнээс тоглосон. Жими Батлер 3 хоног авлаа шүү. Рондос шийтгэл өгөөгүй. Рондо Батлер гараад 12 оноо 7 цамд 7 ассист тэгээд баг Рондо одоо Батлер болцоо гэж хүмүүсийн нүдэн дээр бол. Хүмүүс бүгд Рондо шүтж. Эсвэл Хойберг тэр хоёрыг шийтгээгүү зүгээр энэ хоёр гоо тэгвэл тоглоод үзсэн. Гэхдээ за би нөгөө талаас нь идрээ. Өнөөдөр Хойберг тоглолтын өмнө хэлсэн байхгүй юу бүр. Бид энэ хоёр тоглогчдын шийтгэл Chicago Bulls-ийн фэний биш нүдээр харж байна. За. Гурлагийн яг саяны ярьжсэн сэдв баггүй юу гэхээр багт байхгүй зүйлийг бий болохын төлөө зааланд хөдөлмөрлөх биш өөр юмнаас хайгаад байна гэдэг. Сая одоо жишээ нь хэрвээ энэ одоо ингээд рукинер хэрвээ болж бүтэхгүй те ингээд хожигчоод юу ч болоогүй юм шиг гараа явж бол тэрийг зааланд сургаад өгөх хэрэгтэй юм шүү. Тийм эрх мэдэл чадахгүй шүү. Чадахгүй шүү. Тийм эрх мэдэл Жими Батлер зүгээр өдрөлийн ихэнх хэсэг биш шүү дээ. Үлрэл талдаа ороод бүхэл бүтэн 40 хэдэн тоглолт хичээсэн байж шүү дээ. Жими Батлер Вейд хоёр. Тэгээд Вейд эндээс юу харсан бэ гэхээр ижиж хожих ирмэлцлэх хүн адаг гэдэг нэгдүгээр харсан байна. Тэрийг хэлсэн өөрөө. Би энэ багт дахиад гэрээгээ сунгуулдаггүй. Жими Батлер юу харсан бэ гэхээр энэ тоглолт за өнөөдрийн тоглолт ердөө 3 он авсан. Бараг баршууч магадгүй 13 житээр 12-ыг алдсан. Тэгвэл одоо бүх юм Жими Батлер Олстрын гараа уушсараа. Өмнөх 2 сарыг харчих. Жими Батлер хэн байсан юм? Яагаад NBA-ийн фэнүүд болон хэвлэл мэдээллийн тоглогч Жими Батлерыг East Conference гаранд сонгосон юм. Эргүү лидер байж чадах юм уу чадахгүй мүү гэдэг асуудал одоо хүртэл бүрсгөхөд эхэлчихэж байгаа байхгүй. Гэхдээ лидер байж чадаж болж чинь 40 хэдэн тоглолт хичээсэн биш үү? Би тэрийг л хэлээд байгаа. 40 хэдэн тоглолт 90 хэдэн рукинерийг чинь хүн шиг тоглох гад, хүн шиг байлгах гад хичээсэн байна. Тэгээ амжилтыг олж чадаагүй нь Фред Хойберг заавчлаа. Ерөөсөө Фред Хойберг. За Фред Хойбергээс өмнө би бүр даварчээ. Chicago Bulls-ийн эзэн Jerry юу лээ Райнсдорф. Түүний хүү Хайкл Райнсдорф. Энэ хоёр хог. Майкл Жорданс хойш энэ Chicago Bulls-ийн баяг ёстой. Тэр чигээр унгаж байгаа баг. Тэр энэ бол ерөөсөө тийм тоолбот байна. Рондогийн хэлсэн үг дээр одоо бид зүр эргээд очиход Рондогийн хэлж байгаа зүйл агуулгын хувьд бол зөв. Ямар ч багийн лидерүүд одоо бид нар дөнгөсөө LeBron James тэрийг л хэлээд байна. Би тэрийг бас хэлээд байна. Агуулгын зөв. Гэтэ агуулгын хүмүүс өнгөцөн өдөр хараад байгаа байхгүй цааны уусны ганцаар. Бид нар өнөөдөр LeBron James-ийг шүмжил сууж байгаа шүү дээ. Агуулгын зөв. Тэр мэдээж ингэж юу гэдэг сошиал медиагаар ч юм хэвлэл мэдээллийнхаа иймэрхүү ажлыг хийж болохгүй. Wade Butler-ыг би зөвтөж байгаа юм биш ерөөсөө биш. Тэрийг хүмүүс буруулдаг. Бүгд буруутаж байгаа. Ингэж болохгүй. Гэтэ энэ баг бол одоо ингээл зүгээр гэлс босгохын шаттаар хурдхан шиг өдөр бид хамгийн гагсан юм. Хүн болгон аналист болгон энэ тоглолт Рондо тэр пост бичсэн дараа Рондо багаас хасагдлаа гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь шийтгэлж ирээгүй гэж боддоо хана. Өнөөдөр тоглолтод гараад явж ирсэн. Өмнөхөөс илүү минут тоглосон гэж боддоо. Энд чинь ямар мессеж өгöd байгаа юм? Жими Батлерыг лидер гэж үзвэл ягаад одоо хүртэл үлрэл талаас өнгөрчөөд байгаа чинь. Одоо хүртэл багаа хатгах чадав. Тэр чадахгүй шин лидер биш л гэсэн. Үгүй Жими Батлер хэдэн настай юм бэ? Хэдтэй 10 жил болсон биш шүү дээ. NBA-д орж ирээд 10 жил болоод лидер хэмжээнд сурж ил яваа юм шүү дээ. Тийм учир зүггүй амар тэгж туршлагатай болоод амар тийм хэмжээнд биш шүү дээ. Энэ үнэс лидершипийг одоо л суулгаж өгч байгаа чинь маяг хүн тэрэн дээр чадж чинь 4-4 өдөр одоо бүх их стаймууд хийж байна. Магадгүй тэр хувийн харьцаа төвсөлтөнд юу болдог. Тэр нөгөөсөө Хойбергийн буралдаа баг дотор яг хин хэлж хин сонсох ёстой гэдгийг л тодорхойлоогүй байна шүү дээ. Тийм учраас ингэ цамбраагүй тийм том толгоолсон явдал тал гарч шүү дээ. Рондо тэгээд тэр нөгөө стал би нэр багийн сайн хандчтай гэдэг бол надад бас яг тэр үед нийтдээс зүгээр манч. Рондогийн хувьд өстой зав ёстой уучлаар ёстой хөгийн нот. За явуулжсэн Bulls-ийн залуу тоглогчид гил хилэн рүү явах гэдэг хамгаалах. Bulls-ийн залуу тоглогчдын хөө багтаа асуудалтай бол ямар ч байсан бүхэтийн тоглолтод асуудал болж амжихгүй бол ягаад гэвэл Chicago Bulls-ээс нэг залуу тоглогч Rising Stars Challenge-ийн бүрэлдэхүүн сонгогдоогүй дэлхийн болоод Америкийн нэгдсэн улсын багуудын бүрэлдэхүүнийг одоо бүгд хамтдаа харцгаая. Joel Embiid, Karl Anthony Towns гэдэг хоёр тоглогчийн өсөлтөнд түгэл энийг бид харах нэ. Бүхэтийн тоглолт буюу дэлхийн сагсан бөмбөгийн хамгийн том тайзнаа. Харах нь да. Тэгээд өнгөрсөн жилээс энэ систем шилжсэн шүү дээ, тийм. Өнгөрсөн жил бол 3 жил болж байна. Америк тийм билүү? 3 баха. Америкийн баг бол өнгөрсөн жил ялсан. Тэгээд Зак Левин чинь хин ялсан тийм хаваатай байд юм уу? Байлгүй дээ. Яа байлгүй дээ. Америк дэлхийг аваацсан гэж. Яа, ёстой энийг вийн тоглолт ярьсан. Ёстой тоож үзэж байгаа.
Тийм яг вэ. Тэгээд энэ нөгөө хин нүлээ нөгөө Бахамас гэдэг Бахамын арлах чинь билээ. Юу дотор явж байгаа л да. Бады хилдэг. Чи Америк биш юм уу гэж Чарльз Барклey. Би бас гайхсан чи Бахамын арлах юм билээ. Тэ. Ер нь бол Америк л та мөр бол Бахамын гэж одоо юу жоох. Энэ аюу айтаа болох гоё аюу гоё өсөлтөө болох бол. Тэгээс орох хэвээр. Тэгээ энэ дунд яг хуу Booker л лот болно. Devin Booker. тэгээд энэ дунд насаар нэрвэл яг нэг хөгшин тоглож байгаа. Тэгээ Jonathan Sims гэж. Нөгөөдөг бол арай хөгшин штэ. Тий. Sims хөгшин 27 байлуу. 28 тач. Sims гэснээр Slam Dunk-ийн тэмцээнд Sims орохоор болж байгаа шүү дээ тий. Ямар ч байсан. Нөгөө Slam Dunk-ийн тэмцээнээс би сая хүртэл мэдээгүй юм чил. Тэр яагаад татгалцсан тэр Jaylen Brown гэдэг нөхөр. Энэ саяны World нөгөө Rising Stars багтаагүй гавхгүй л байгаа үстэй. Тэр зүгээр шуумал би харсан юм. Тэгэл цатгалцсан гэж би харсан. Нэрээс биш мань хот ормоор л. Бидний нөгөө өмнөх удаагаар яриад байсан нөхөр байгаа шүү дээ. DJ Stevens юм билээ. DJ Stevens өнгөрсөн үлрэлд яг өдрөл эхлэх юм нөгөө үржилж чадсан тоглолтууд болохоор Memphis юм байсан. Тэгээд одоо байхгүй байна. Тэгэхээр мань бол баг тийм баг. За ямар ч гэсэн энэ жилийн Slam Dunk-ийн тэмцээнд 2 удаагийн авраг Zach LaVine оролцохоос татгалцсан. Aaron Gordon тэгэхээр боломж гарч иж ингэсэн. Харин түүнтэй 3 дугаар Glenn Robinson болоод Jonathan Sims хоёр өрсөлдөнд дөрөвдөх нь бол одоо тодорхой болчих шиг боллоо тийм үү. Дөрөвдөх нь одоо яг тоглогчдыг харах юм бол олох магадлал өнөрсөн Marquis Chris байж байгаа тийм. Phoenix. Тэр гой тохож чадах уу? Амар өсөв. Баллаад багтай. Их урт болохоор нэг амархан газарт болох юм болов уу? Урт тийм өндөр бол биш. 6 2 м 4 2 м 6-тай ч юм уу тийм үү. Энэ байж магадгүй. Тэгээ Jaylen Brown татгалсныг бол гайхаад байна. Zach LaVine одоо яагаад орох болчих тоглолтод дуусчих. Нөгөө LaVine бол шалтгаанаа хэлсэн шүү дээ. LaVine шалтгаанаа хэлсэн нөгөө манай Minnesota ингээ плей-оффын байдалд ойрхон явж байгаа. Тийм учраас би амралтыг илүү үзсэн. Би багийн амжилтыг илүү үзсэн. Бас зөв. Уг нь бол Улирлын сая эхлээд удааг багт нэг айхтар тоглолт хийсэн шүү дээ. Бичлэгээс. Өнгөрсөн жилийн Slam Dunk-ийн тэмцээнчүүд түүхэнд бас хамгийн амар нь болцсон шүү дээ. Тэр одоо нөгөө нэг 2000 оны Slam Dunk-ийн дараа 2001 оных болох гэж юм шиг болох гэдэг л да. Ингээд нөгөө яа харахгүй хүлээлт болох гэдэг. Энэ бол яа харахгүй. Тэгэхээр Aaron Gordon л одоо дэлхийн нийтийг гайхуулахаас өөр төрүүлэх нь баг. Гэтэ Jonathan Sims бас л үзэн шүү бас. Балаа өсөртөө. Sims ч жоо юмтаа нөхөр шүү дээ. Тэ бас юмтаа. За одоогоор 3 онооны шилдэлийн тэмцээнд бидний нэвтрүүлгийг бэлтгэж явах үед бол зөвхөн CJ McCollum оролцох нь тодорхой болчиход байна. Тэгэхээр нэвтрүүлэг гарах хүртэл өөр оролцогч нар нь тодорхой болчихлоо байх. За уг нь Utah Jazz-ийн Joe Ingles бүр Utah Jazz ч нөгөө хин хоёроо Hayward Gobert хоёроо дэмжээг өгсөн Joe Ingles-ийг 3 тэмцээнд оруулаач гэж хүсэл гаргасан. Тэгсэн чинь лиг нь шүрэг байгаа юм л шүү дээ. Лиг урилга явуулдаг. Урилга яг хүсэл гаргасан. Тэгээд тэрнээс шахаад энэ чинь шалтгаан чи юу юм бэ? Joe Ingles-ийн цөөхөн шидэд байж тэгээд сэтгүүлч тухайд үзсэн чинь тоглолтод бол 3 шидэж байгаа юм л 3-аас. Тэгээд 1.1 хэд хийж. Маш өндөр хөвтэй байна. Хувь нь болохоор маш өндөр. Лиг тэргүүлж байгаа. Тэнгүүд лиг тэргүүлж байгаа тоглолчид жилийн жилд Хотын 3 шидлийн тэмцээнд ордон шүү дээ гэдэг. Одоо дахиад 2 дахь удаа хүсэлтэй багцсан. Яг нь гарч орж магадгүй. Хүсэлтэй хариунаас өмнө энэ би бол урилга явуулсан. Одоо урилгын хариу ирэхийг хүлээж байгаа тэр чинь Ingles асуулыг ярихгүй бол Ingles заа гэж чинь нөгөө хүмүүс чинь гэдэг. За гэж байна. Бүүкер гэж магадгүй. Бүүкер өнгөрсөн жил орсон энэ жил бас орж магадгүй. Юу skill challenge гэх юм сонирхолтой бас л өнгөрсөн юу шиг л өндөр янз бүр хөлбөр тийм. Чи мэдгүй тэр хараагүй. Би зургийг харсан хийвгүй хүрхтүүд л байлээ. Тэгэл имбид байх шиг шүү дээ. Тэгээ таамаас маус. Skill challenge жоох утгаа алдсан. Тэгээ shooting stars байхгүй боллоо. Хамгийн гоё юм нь одоо нугасаа 3 онооны шилжилтийн тэмцээн байна. Тэгээ Slam Dunk. Ингээд жилээс жилд ингээд All-Star жоо хөвгдөд байгаа юм шиг надад хараад бүр ингээд. Гоо одоо хийж яах вэ? Чи үзүүлэх чинь хэцүү шүү дээ. Жоох нэг тийм. Тоглолт бол ялангуяа. Яг нөгөө мэрэгжлийн тэгэхгүй барин тэгэхээр харин бид нар өнгөрсөл ярьжсэн шүү дээ. Нөгөө жиг мэрэгжлийнхнийг оруулчвал яадаг одоо тэр Jordan Kilgago гэдэг амар гаруудыг оруулчвал яадаг. Одоо ер нь цаашдаа нэгэн бодгол ёстой болж байгаа бох. Яг л энэ үзүүлбэрүүд чинь ингээд уналтын ер нь одоо сүүлийн жилүүд явж байгаа сая Aaron Gordon LaVine хоёр л аварсан шүү дээ. Тэгвэл уналтанд явжсэн. За 2000 оны Slam Dunk гэснээс 2000 оны Slam Dunk-ыг бүх цагийн хамгийн шилдэгэн гэж яригдахад хүргэсэн нэг эрхэм өнгөрсөн 7 хоногт 40 нас сурлаа. NBA-гийн хамгийн ахмад тоглож одоо тоглож байгаа тоглогч дундаас
Тэр нэг онгоц руу орж байгаа бичлэгийг үзсэн нь онгоцны багийнхаа онгоцны юу руу орж байгаа. Тэгсэн чинь нөгөө Memphis-ийн нөгөө Ахмадтай хамтлаг байна л та дуулна. Тий. Тэгсэн чинь манай багийн шинэ гишүүн давтаамаар тэгээ визи нэрийг барьсан. Дуулсан. Өвөө Эмэнэр гэдэг нэртэй баг байсан те. Тийм шүү. Тэгээд сая цаачин хамтлагийн өмнөх өдөр нь нөгөө 360 гэдэг нэг гойцсон те. Тэр бол гоё юм. Тэгэд Vince Carter бас энэ үйлрэл нөгөө хинтээ нөгөө Tracy McGrady-тэй хамт өнгөрсөн үйлрэл санагдаж байна. Нөгөө юунд орж ирсэн, ярилцлаганд орж ирсэн санагд. Тэгээд тэргээр маань хэлжсэн. Ер нь NBA-ийн дараа юу юм ярих гэсэн маань бол шууд телевиз рүү орно гэж л. Тэгээд ESPN ч юм уу, TNT ч юм уу, эсвэл NBA TV ч юм уу те. Бас маань үнийг авчих юм шүү. Тэгээд өөрөө аюу тийм цэвэрхэн ярьдаг, аюу тийм боловсруулалтаа залуу шүү дээ Vince Carter ч өөрөө бас. Энэ тийм годомжны гой тоглож шүү те. Хүндлэмээр үнэхээр хүндлэмээр тоглож тэр хийж байгаа, хүүж байгаа бол одоо хэр оргийн суперстаар тоглож нэг өгийн сэлгэнд очиод те. Иймэрхүү хэмжээний одоо ройлтой тоглохыг зөвшөөрөхгүй шүү дээ. Тэгтэл Vince Carter хувь хүн аягүй төстэй зүгээр аягүй. Тийм ямар тоглож байл гэдгийг л харагдаж байгаа байхгүй. Зүгээр нэг ройл бүр цаашаа тоглож байна. Яг энэ дэр би бас нэг сонсож энэ саксон өмгөө аягүй тийм хүндэлж ийн гэдэг хүмүүс аягүй гоё харт юм билээ. Тэр саксон өмгч NBA-чд нь өөрсдөө энэ хоёрт бол аягүй хайртай юм байна. Тэгээд яг хуу хамгийн гол ялгаа юу гэхээр зүгээр нөгөө нэг харамсалтай тий одоо юу гэдэг харамсалтай карьер нь одоо юу гэдэг тэгэж бидний хүссэн тэр шатн дээрээс хүрээгүй гэдгээр л хүмүүс харамсдаг болохоос бусад бүх талаараа бол одоо юу гэдэг Vince Carter дээрээс нь одоо авраг авчаасаа л хүсэл байгаа шүү дээ. Тийм л юм байна да. За нэвтрүүлгээ энэ өрөөд өндөрлүүлэх үү? Vince Carter-ын топ 10-ыг бүгд ямар ч үзчихэд нэвтрүүлгээ өндөрлүүлье. За ингээ Vince Carter-ын шилдэг 10 plays гэдэг NBA-ийн карьер дэжсэн шилдэг 10 өдрөө цэцгээ 10 дугаар байранд. За энэ бол San Antonio Spurs-ийн тоглолтын үеэр бол туу ажлын шийдэлтүү харъя. Агуу нийгмийн дээрээс. Тимийн дээрээс багтаа. Тимийг палхар болгох учраас ховор доо. Бараг давнгаа байсан бай. Ид үн шүү дээ гэсэн. За историд яасан гэрцай. Зайник нөгөө Торонтод болсон зуны үеэр юм байна. Тийм одоо. Лүний түүж мөн хэвчтэй байна. Хангийн дарга юм шиг байна. Хэдий л айхтаа. 8 дугаар өрөнд Clippers Ожлинго. За Висаратын өдрөөс нөгөө Стефакерыг мэдүүлсэн бас хожлын шийдэлт гэдэг. 3 онооны шийдэлт бас их олон юм байна. Өндөр өртөө. Дөрөвдүгээр оноо авалцаатай маш их IQ хэрэгтэй шийдвэрлэх үүдээ гоё хожлын өдрөл тоглож байсан юмс. Болохгүй хаа. 7 дугаар өрөнд Зэгэлдрөө. Их залуу байж тээ. Алдсан. Зүсэнхий тодтогцооноор 104-102-оор Торонто 2-ын илүүтэй тоглолтыг явуулчихсан. Яг энэ үед чинь юу шүү дээ. Винсенс ч юм уу алхмын зайтай гол шийдэлтэй хэлцээд байгаа юм шүү дээ. Тоглолтоо өөрчилж ирсэн юм шүү дээ. Шийдэлт илүү шийдэлтийг хэлсэн. Одооны бидний мэдхээс энэ үеэстэй. Эсвэл дээр нь очдөг бол суудаг бол. Март өчигдөр зураг. 6 дугаар өрөнд явсан бид нар цай. За электроник дэвсээ тоглох. Хаан чамаг ойртуулаад хайчихад ирсэн аваад очдөг байсан. Эндээс аваад байна. Энэ хамгийн гоё гүйцэтгэл нь гоё тийм. Үнцгүүд гаргаж байгаа үнцгүүд хоёр хөлний хөдөлгөөн гоё тийм. Агаар дээр хийж авчих. төгс гүйцэтгэлтэй. Харагдвал гоё. 5 дугаар. Макреди. Одоо Кандиг тойроод ажиллаа. Гана Филипсийн хараалын эдсэн хүмүүс одоо Кандиг тохиолж байгаа юм да. Драфтын төгөөс за топ 4-ийг өдрөө үзцээ 4-р өрний орсон гарыг. Яа. Энийг хараад ирсэн байж тээ юу л хэн билээ гэх. Энэ ямар үг вэ? Энэ үчнээр Торонто ч бас дөнгөж орж ирсэн дээ энэ байсан гэдэг их тийм өвөрмөц сан байсан таахгүй. Шинэ ороод ирсэн. За 3 дугаар өр. Байсавинэ. Яна мошилтан зог болчихлаа. Энэ амар та. Тэгээ зүгээрээ Алонсо Борг Vince Carter-аас нэг зүйлээр илүү тэр мэдээж авах юм гэж байна. Энд чинь юу тарсан бэ? Плей-офф тарсан тийм. Плей-офф гэдэг юм. Яагаад Карина ингэ гаргасан юм да. Карина шилдэг хоёр. За энэ бол манай үзэж сайн санаж байгаа юм дээ. Спурс хийсэн.
байж боломгүй нөхцлөөс. Энэ бол үнэхээр амар тийм. Ginobili гэдэг амар хамаач байж. Би хоёр тайлбар хийж байна. Бараг тийм бол тайлбарсан гэж тайлбарсан уу? Жиром гүнээс яаж хамгаалах вэ тийм? Одоо хугацааг амар мэдэрч байгаа бол надад нэг зангах нэг дохих хугацаа байна гэж мэдэрч байна. За мэдээж нэгдүгээр өрөнд болоод байна тийм. За нэгдүгээр яа. Энэ тань ханаас би нөр Австрали гэдэг байсан. Яг Австрали байл шүү дээ. Энэ гэртээ байсан байна. Жохоо соцгоос гараагүй гэж. За энэ дээр өөрөө сүүл ярьсан байдаг. Энэ тоглолтоо хийж хойд өөрөө хүндэг үсвэсээр хэлдэг. Тэгээд хөцөлөх хөрөнд дагаад нөгөө мөө юм болчиход юм шүү дээ үзүүлсэн. Өөрөө хараад байсан. Үх тийм хүндэг үсвэрчтэй шүү дээ. Зүгээр хүнч биш. Wise гэдэг өндөр Франц. Энэ нөхрийн карьер дууссан да. NBA-д орж ирэх гэж юм биш үү? Энэ Wise ч. Тэгээд тоглолтоос болоод тэгээд яах вэ? Яах вэ? Энэ дурсагцаад энэ бүр энэ Wise-аар хүртэл баримтгаар ойцсон байт юм бэл. YouTube-оор ороод үзээрэй. тийм. За тэгээд нэвтрүүлгээр зөвсөд би шилдэг арга ямар зүйл гэж бодож байна. Тэгээ манай нэвтрүүлгийг одоо бас эвдэж ажиллаж байгаа. Бидний цэрэглэгч одоо бидний цэрэглэдэг бидний урам өчөө гэж байгаа GB батарейдаа санал ажиллаа. Тэгээ GB батарейгийн зүгээс маань шилдэг аргуудыг бас их одоо 7 хоног төлөвлөж байгаа болно. За ингээд эх 7 хоногийн мигмар гарагтаа уулзлаа. Баяртай үзэгчтэй. Олон сонирхолтой зүйл эх 7 хоногт бидний хүлээж авах гэж найдаж байна. Мелогийн солилцоос болчоосоо гэж найдаж байна да. Солилцоонд болох төгшүү төгш. Мелогийн солилцооны талаар эргэлж ууслаа дөрөвтэй. Ерөө. За. Чорыг нэруулах чухал тоглож утагсан хорыг чулуу болгон тоглож савч унтлан салтаагаараа бүбэг гарган алдаа өгөн шүгэлтийн шүүгчингүүдээс марган гурын гадаа сул байна хайчи мачи алдаатай димбэлтэйгээ шаач арсын бүбэр азарлах түрөө бүгдээ гатгсан бацаануудаа ханаж үргэлжлээ бодгасан ногоос хоёр хөлмэн годомжэн та тоглож өсө тарсан астан цаман авьясаг фанкас хоёрын дугаар 22 жистар годомжэн дацэд дэр бобер залах дортой тэ гони хортод дүсэл цатаа кэлхо гасор motherfucker тэ угай шексимо хчишэ бос угай шексимо тэ дортай тоглож яй гейч степен кади кармело тэ угай шексимо хчишэ бос угай шексимо тэ тугай тубер бубик чин туе ада туэ zoom like zoom 바로 zoom like zoom 바로 zoom like zoom 바로 zoom like zoom 바로 zoom Two teams who have battled through 6 games have come. 4, 3, 2,